Бажи ялтлог хамтран ажиллагч М банк ийм хадгаламжаа нээгээрэй. М банкны хэрэглэгч та бүхэн М банк нэр хадгаламжаа нээх боломжтой. Хамгийн гол нь бажи юу гэж? Чи хүссэн хугацаагаар хадгаламжаа хадгалж болно. Одоо чинь хүүхдийн сургалтын төлбөр 9 сарын 1-нд хэрэг болно шүү дээ. 9 сарын 1 хүртэл жилийн аль ч өдрөөс яг 9 сарын 1-нд хугацаагаа тохируулад хүүтэй хадгаламжаа хийж болно. А тийм үү? Эхнэрийн төрсөн өдөр зорилоо мөнгө хадгалж хийж болно шүү дээ. Эсвэл ирэх жил гадаад аялахж байгаа мөнгө хадгалж болно шүү дээ. Яг тэр хугацаагаар чи өөрийнхөө өгснөр урал. Тэгээд тэр хүртэлх хугацаанд мөнгө хадгал. Үргэлжтэхгүй. Хүү бодогдно. Амар уу? Ой минь. Энэ тэгэхгүй ингээд нөгөө юмнууд чинь хугацаа тавиад байдаг шүү дээ. А бидний хэрэгцээ шаардлага бол хугацаанаас үл хамаарч ингээд байдаг шүү дээ. Яг тэр өдөр хүртэл юм ба шүү дээ. Яг өөртөөхөө боломжоор хугацаанда таарнаас. Хүүхдийн сургалт өнөөдөр ингээд эхнэрийн төрсөн өдөр эхнэртэй гар уу цавж өх хамтдаа гэр бүлэр аялах, баяр наадмын дараа аялах гэдэс юу ч вэж болно. Өнөөдөр ингээд магаш хүртэл хадгалж болох юм шүү дээ. Тэгэхгүй өнөөдөр үчих гээд байхгүй. Тийм. Өнөө авч мөнгө авч уучих гээд байна. Хоёроо өнөөдөр мөнгө гэж хэлчихсэн байхгүй. Магаш хүртэл мөнгө авах. Хоёроо уухаар нэхэд байна уу? Нэхэд. Тэгэхээр ийм М банкийг та бүхэн сонгоод М хадгаламжаа нээх боломжтой байгаа шүү. За та бүхэн Монгол банкнаас тавьсан шаардлагын дагуу нэг л удаа харилцагчийн төв дээр очиж гэрээ байгуулад энэ бүх үйлчилгээнүүдийг авах боломжтой байгаа шүү. М банк. За мөн дээрэс нь манай бас ивент гэж манай Toyota. За тэгэл Toyota автомашин бид нар эртнээс мэдэн тэгээ нөгөө Монгол бас хэд хэдэн одоо дилүүр үүдэг шүү дээ. За тэгвэл одоо Toyota-гийн аль нэгэн дилэр Top Motors төвөнд танд ойрхон Toyota дилер шинэ үйлчлүүлэгчтэйгээ урамшуулалт проект үүссэн байгаа. Тэгээ та бүхэн бас хэрэв Toyota Land Cruiser машин ялж байгаадаг бол та бүхэн яг Top Motors-ыг бас зориорой гэж хэлмээр байна. Top Motors төвийг анхны удаа зориорж үйлчлүүлж байгаа жолооч нар та бүхэнд батлагаа засвар үйлчлэгний бүх төрлүүдээр үйлчлүүлэхэд үйлчлэгний үнийн дүнгээс 5% өнгөлөлт, U-point ононы 3% буцаан олголтыг олгож байгаа. За мөн дээрэс нь автомашины гадна угаалгын эрхийн бичиг M+ M Music application-ы эрхийн бичгүүд 30 сая төгрөгийн автомашины нэмэлт хэрэгсэл худалдаа авах эрхийн бичгүүдийг сонгороо гэж хэлмээр байна. За мөн дээрэс нь маш олон юм байлтай. Үлэлийн болон хуваарьт үйлчлэгээ, баталгаа сэлбийн худалдаа, зөвлөгөө, захиалга, автомашины гүйлт болон ажилтнад нийцсэн бүх зүйлчлэгээгээ бүх төрлийн дэглэлийг тохирхон анх. Ийм юм бачи. Засвар юу нэ? Чи ингээд альбиас нүгээр их явчлаа л да. Наадаа чи би чам товчоор л. Чи илүү сайн мэдээд байгаа. Top Motors гээд Toyota-гийн альбиасны дистрибьютор Монгол цөөн компани байдаг хөөхгүй. Тэгээд альбиасны дистрибьютор гэхэр чин эргэгээд хариуцлагатай тийм үү? Найдвартай. Үйлсгээ машин техник чамд нийлүүлэх нэ тэ. Зөвлөлөө тэрнийхээ баталгаа засвар техник тоног нэг сэлбгийг хариуцчих жоохгүй. Тэгэхэр бүх юм баталгаатай гэсэн үг юм чанартай газар үйлчлэх хэрэгтэй. Тэгээд хагийн хаана гэж миний төрж үзсэн 10 дугаар хороол руу явах замдаа гоо байдаг хөөхгүй. Оо, ардуур болт юм аа. Янц та. За тэгээ өнөөдөр манай зочин тэрний зураг бол амар их юм явсан. Тэр нэг юм брэнд усаа тэр бурхан шиг үү? Янчлан бурхан ч юм уу? Сүрк киноны зэрэг. Сүрк киноны постэр. Тэр бол постэр бас амар эротик постэр шүү бас тэр нь тий. Гоо зү шүү дээ тэр бол. Гоо зү тий. Үнэхээр гоо зү. Тэгээ тэр яг тэр постэрийн эзэн бүсгүй өнөөдөр манайд бүгд зорлож байгаа. Тэгээд жүжигчин инэрл инэрл тий. За инэрлдэг өнөөдөр бид нэр гоо зү ярилцгаа. За салсан юм шиг санагдчихээн би ч бүр сандраад хоёрын нэвтрүүлгийг хийдин ч үзчихв. Сая бүр төгсөж явах та хүртэл үзлээ шүү. Эхсэн үү? За явж байгаа юм, явж байгаа юм тий. За. Тийм өнөөдөр бид нар чамаг ирэнгэсэн чи чааг яг цагаараа хоцорч шүү. Тий. Би бас яг шагналынхаа югаар диасын юу юм уу? Нөгөө нэг үзэж байгаа нь ерөөсөн өмнө үзэж байгаагүй юм уу? Өмнө нь өмнөний хавгаан цаар харж ирсэн л та гэтээ яг бүр яг бүтнээр нэг зорж болж байгаагүй. Тэгээ тэгэл гинт аягүй сандрах мэдрэмжтэй өрөөл. Тэр зориол уу. Тэгээд зориол баг хитэн дугаар үтчихээ. Сая төгжөж явахтаа хүртэл аягүй үтлээ шүү дээ. Аа, ер нь хамгийн гоё дугаар нь хин хэнийх байв чинь? Ягаад ч нөө таньдаг болохоор артцгийн дугаар амар гоё исэн. Аа за. Тий нөгөө илүү их мэддэг. Тэгээд нөгөө ахын аригтал мэрэгтэл гэдэг ярьдсан шүү дээ. Тэгээд артцгийн тэг. Хүн дээр үргэлжлэн тэгээд тий. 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 Найд удам. Тий. Бид нар яг гэр бүлэрээ нэг. Аа, таа нуу дандаа ахвар гэлтээд болохоо. Тий шүү дээ. Яг тэрийг явах гэж орж ирдэг шээ. А цаатахад бол гоцч болж чинь нэрэстэй. Ямар ч хаалгас. Одоо дахиж авахгүй юм чи тий. Ахиж авахгүй юм чи. Аа, ахиж хийж авахгүй юм. Орохч өдрөөр орохгүй. Болж гинэ. Тэр чинь бүх байгийн ухаараа яа. Яаж хөтөл. Гэтэ тий чи гарт урах юм дээр алах болохгүй байна.
Бид нэг чам орч гэсэн постэр ярьд байжлаа. Хаа, гөөмөн эротик постэр аа гэдэг. Аа, тэр юу? Тэр уул нь яг постэр бишээсэн шүү дээ. Юу юм бэ? Зүгээр. Юу, тэр бол нөгөө киноны хамгийн төгсгөлийн сцен юм даа. Сцен ахгүй, сцен. Тэгээд анх нөгөө яг сүрэг кино 3 сая сая кино театрт гарсан шүү дээ. Тэх явцтай бол постэр нь хизээч тийм байгаагүй. Тэгээд нөгөө хүмүүс нөгөө төгсгөл нь мэдээж киноны төгсгөл хамгийн гоё хэсэг гэж таарна. Тэгээд төгсгөлийн хань тэр зураг нь нэг би яг сайн өөрийн таних гоо. Тэгтээ Миемка гэдэг нэртэйсэн баха. Тэр хүн анх ингэж нөгөө кино театраас авч тавиал. Тэгээл ингээл тарсан. Тэгээл манай зохиолч хүртэл над руу өөрөө тэр киноны хүн зохиолч штэ над руу бүр хар шин чатар орж ирэл. Чи бүр энэ мөөмдө даалах нь л гэсэн штэ. Айгуу. Тэр мөөм чимгэл норцсон ч юм шиг тий. Толгоо болгоод ягаад тэр томорчдээ. Тэр яг нууц нь хэлэх үү? 5 жил хөх төхөлсөн. Тэр бол юу вэ? Үгээр гой зураг байлаа. Яалт ч гой сцен. Гоо зүг тий. Гоо зүг талаас нь гоо тий. Зөвүүн ч байлаа. Зөвүүн ч харагдлаа. Тий. За гурлаа уран бүтээл сайхан ажил амьдрал бүх юм сайхан дэлгэрэнгүй ярина. За жүжигчийн инэрл маань хойд сонь сайхан юм үү? Уран бүтээл хол зам ихтэй гоо учраас манайхаар морилж байгаа байлгүй. Ер нь ихтэй хүмүүс манайхаар морилд юм шиг байлаа шүү дээ. Эсвэл амар уран бүтээлтэй. Эсвэл амар уудаг хүмүүс л манайхаар морилж байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол яг энэ нэвтрүүлэгт орж байгаа шалтгаан нь жоохон нөгөө Адалт юм уу санаатай л. Яа гэхээр нэг би ер нь аль нэг газар амар төвлөрч ажиллаад 12 жил 6 сар ажиллаад ер нь бол хөдөө. Хөдөө. Тий. Би 10 онд соёс төгссөн. Тэгээд 10 оны 6 сараас Төв аймгийн Монгол Тургийн театрт ажиллаад тэгээд 12 жил 6 сар ер нь тэндээ ажилласан. Тэгээд завсартайгаар нь цохиолн таалагдвал кинон болны гай ганц хоёрч гэж бас хэлж болохгүй байна яна уучлаарай. Гэр тө Төв аймгт байгаа юм уу? Үгүй, би өөрөө хотын. Аа тэгсэр нэ манай ангийнхны баг их их хүн Төв аймгийн студ ангисэн баггүй. Аа тэгээд би тэр ангид орсон. Тэгээд бид нар айгу халуун дотн хамт олон бай чадсан учраас бүүнөрөө явж тэ. Одоо хөдөө орон нутагт урлагч төвөө гээд ангиар явсан баггүй. Тэгээд одоо баг тэндээс хүн үлдэг болоо. 60% нь үлдэж байна. 60% тий. Ер нь бид нар ингээд Юу нэг тэнд 12 жил 6 сар эсвэл ганц шалтгаан нь ерөөсөө хамт талаа. Ингээл нөгөө 18-аас танилцсан маа штэ. Тэгэл одоо бид нар ч юм бас. Байж байгаа. Гэр нь хоттой юм ба штэ. Өглөө болгон Төв аймгаар яваад байгаа юм штэ. Тэгээ би харин сая 40 театрынхаа 40 жилийн яг үзчихээ. За би энд ингээд тухтай газараа байгаад байл байгаад ах юм байна. Ер нь жоохон арай өөр юм хийж тэ бас нэг айцаа давн туулж одоо нэг тэр намайг энийг хийчүүл ингэх бах хүн намайг яг ингэчүүл ингэх бах гэсэн тийм айцаа давн туулж юу н одоо нөгөө ингэдэг ингэ барьцгүй болж үзэх гээд одоо нэг тэгдэж штэ тэр одоо эротик кино тоох билэн байгаа юм штэ би ээ анх жүжигчин болохтаа л та нүцгэлгүй шүү гэж л орж ирсэн байдаг байх шүү яа тэгсэн чинь гоо яг хөө тэгтээ тэр жүжиг нүцгэлгүй шүү гэдэг чинь бол юу юм бэ за яг хуу хөний нэг тийм стандарт гэж болно гэхдээ нүцгэлэн гэдэг чинь өөрөө л бас урлаг штэ урлаг нь урлагтай гэхдээ нөгөө нэг ягаад чим нэг тийм би жоохон нөгөө гэр бүлийн байдлын хувьд арай жоохон тийм нэг хаалттай би одоо 80 оных гэсэн шүү дээ би сая баха үзэж аваад ирсэн аяга мэдээж байгаа тий 80 оных гэсэн 90 оных хийх нь шүү дээ сүүлдээ бүр 2000 оны болж ирсэн тий тэгээд их чинь ер нь бол их чинь 80 оны их чинь болохоор нөгөө яг гэр тухайн үед чинь тэгэл нэг тийм гэр бүлийн хүмүүжил жоохон тийм юм хаалттай л шүү үнсэлцэх гээд гэт юм уу тий тэгээд битэр тэгэд тийм байгаагүй шүү дээ манай гэр ээж аав нар шүү дээ. Тэгээ ээж аав нар ч юм уу тэгээд нэг тийм одоо нэг тийм юу гэж одоо нэг тийм талаасаа ч юм уу тэгээд сүулт ер нь ингээ хөшсөн ч гэсэн нэг тийм нүцгэн үзэх ч юм уу. Тэгээд бас нэг жүжигчин болсон байхад нэг тийм ч нэг Оскарын шагнал гардуулах эсэл дээр нэг хүн би хөөе гэд нөгөө нэг хөтлөгч нэхгүй өөрөө тэгээд үзэгчтэй. Чиний үхийг харсан шүү дээ. Чиний харсан гэд энэж ч харин чинийхийг хараагүй мэн гэд яг тэгжээс хаа. Тэгээд ерөнхийдөө заавал урлагийн үн гэхээрээ заавал яг хөө тэр бол хүн болгоны үнцэгтэй зүгээр миний үнцэг анхнаасаа энэ мэрэгчлийг сонгохтой заа яста тийм л тоглох юм шүү. Тэгээд тэр үчин жоохон мэс мэж таараа шүү дээ. Тэгээ юм ихтэй хүн. Тэгээд ерөөс тийггүйгээд амлалтанд аягүй сайхан хурж явж байгаад тэгээд сайн сүрэг кинон дээр ятгсэн л тээ. Гэхдээ бас аз олч нөгөө тэгсэн байхгүй. Яг ногоон дээр их луга тэр охин дүүдэнд л тэгж харагдаж байгаа байхгүй. Би уулна. Яг нь бол ингээд биел дээр бод дээр тиймч зүгээр ингээл эргээд харахад их чигээ одоо ногоон дээр луга ингэж сэтгэж харж байгаа тэр хүнд л гацаа гэж. Тий, одоо тэр хүүхдэд тэгж харагдаж байгаа шүү гэдэг юм байна. Тэр постэр үтсэн бүхэн тэгж харагдаж тээ. Тэгээд тэр чинь бүр анханасаа зохиол дээр бүр нүтгэн байсан заа юм. Тэгээд
Тэгээд юу яач те өө тийм байхгүй ёстой боли. Устара бууцуушрай. Гэтэ тэр захаар нь л үнэхээр гоё байсан. Үнэхээр гоё. Тэгээд би ингэсэн байхгүй. Тэр чинь 22 23 настай хүний дүр. Тэгээд ээж олоогүй те. Тэгээд би нөгөө яг жүжигчнийхээ хувьд аим шун л хөдлөд идэг болохоор тэгээ ингээд тэр хэсгийг ингээд бодохоор амар хэцүү. Тэгээ үнэнэл хэлсэн л те би ингээд хоёр хүүхэд төрүүлсэн. Тэгээ яг ингээд ингээд суун гэвэл бас айгүй эвгүй гэд. Тэгээд та нар өөрө болно гэд тэгүүл гэд. Найруулагч маань бол маш удаан батсан. Намаг бүр ингээд ёо юм кино яг яах гээд байгаа юм бол яахгүй гээд байгаа юм бол үгүй юм бол шид эртхийн хэлчээсээ гэ бүр ингээд нэг доглоод идэг штэ нэг юм дарахгүй л те өөрөө хүсээд байгаа болохоор. Тэгээ намаг бол амар удаан тэгээд байлгаж байлгаж байгаа л. Тэгэл арсан да. Тэгэл яг хөө тэр мэдээж те эрттэй эмхтэй хоёр хүний систем биш те гэж бодоод арсан. Тэгээд мана батчаа гэдэг одоо киноны хүн бүгд мэдэндээ батчаах маа надад зариулж тэр гэрэлтэг ногоон дэлийг өөрөө ингээд хатруу захиалж хийлгэж авчраад ингүүл гоё гэж ич тийм дээлтэй болсон. Чисэн хаалттай байлаа гэдэг чинь 80 оных нь ер нь хаалттай байсан аав ээж нь хатуу те ер нь тийм байсан шүү дээ гэдэг шүү дээ зурцтар үнсээ үдээ дараа гэдэг үдээ дардаг байсан үед чи одоо юмнууд ямар өөрчлөгдсөн өчтөр би яг тэрий чи хараад байжлаа нэг дөрөвтөл хүмүүсд энэ хоёр Америк л хэлээ л те аав ээж нэг гоё хөөш та хоёрын гоё мэдээд уулах гэсэн юм аа гэхдээ юу гэдэг хоёр ихэр чи өмнөр хоёр хүн дөрөвтөл юм шиг байна гоё гэсэн чи тэр их хүүхдтэй уусагс чи ваа тийм үу хизээ гэсэн үгт тоо хизээс экс хийчихсэн юм шиг тийм байх хатдаг юм бацав ёо тэр чи яг нээлттэй ярхаас өөр аргагүй болсон гэтээ бас ингээд нээлттэй байх юм бас би бол юм болгоны ингээд хоёр талаас нь аяг байна одоо ингээд те надаа бол бас хаалттай хэсний нэг тийм бас буруу юм зүг юм гарсангүй бас нээлттэй авах юм бас буруу юм зарим талаар бас юу яах вэ зүү ялж байгаа шүү би гэж хэлсэн. Зүгээр гоо. Юм хоёр талтай гэдэг чинь үнэн л дээ. Нээлттэй байснаар давуу тал би, сул тал би, хаалттай байснаар давуу тал би л өх. Сул талч байна. Хаалттай ба нэг сүртэй давуу тал гарахгүй гоо. За юу? Тэгээ ер нь аягүй заwaan л юм гэж боддог байсан шүү дээ. Юу? Ер нь ирсэн юм шиг хүмүүсээ харилцаа тээ тээ. Том болоо үзэж байгаа. Тэр юм яриад байгаа чи. Чи мацтай. Чи мацтай нээж аваад тэр нэг яа заwaan мэд чи. Том болоо үзэж өдржин бодож шинэ нэг юм. Чи зүгээр зүгээр болчихж байгаа шүү дээ. Гэхдээ нэр өнө өнө манай аа бол намайг шууд их сургуульд арахад хэвчээсэн. Чи энэ нэрлээ одоо ингээд 10 жил гүнтэй үерхийгүү ингээ байж байгаа юм чинь их сургуульч яарад ингээ одоо дээд курс мөрсийн хантаа үерхэж мөрх юм бол чамаа зүгээр орлуулж хийнэ гэсэн үг шүү гэж яг бүр яг тэгжилс би бүр тэрийг аав. Тэгэд орлуулж хийгүү юу ч юм уу те. Тэг би дөрөвдөр курс хүртэл хүнд үерхийг. Үлхэг юм уу? Тий. Дөрөвдөр курс арай халтаа бас. Арай амар амар хатаа байсан шүү. Нөлөөлж шүү. Нөлөөсөн шүү те. Тий. Гэтэ ерөнхийдөө манай аав тийм байсан л да нэг тийм 5 дугаар анги ингээд хулгай хийн гэдэг чинь мэд чинь ингээд нэг жил болгоо ингээд нэг тийм ярддаг юмнууд нь жоохон яагаад чиний хамгаалалх инстинктийг өндөр болгоос гэж чинь тий өндөр яагаад тэгэхээр юу байхгүй ойр тусдаг хэцүү юм шиг манай аав ч хоёр хоёлоо бүтэнч байхгүй тий нэг айн багтаа ингээд суугаад нилийн ингээд хоёр хүүхэд мөхтэй олчаад ер нь ал 19 20 та аав ч хоёр л болсон тэгээд яг нөгөө тэгж л бодсон юм шиг байна хөөш гэтэ нэрэн сайн юм гэтэ яг тэгсэн чи аавын буруу байсан байгаа цаг сүлт мэдсэн яг нэрэн гэсэн гачин гой зүйлсэн байгаа үст тий гоо яа нөгөө зүйл чи нөгөө зүйл чи гэтээ бас яг хамгийн гачин сайхан гэж би өмнө бол боддгоо гэтээ ер нь бол ая хүний амьдрал байх л өстэ тий за гачин сайхан юу вэ гачин сайхан юу вэ хий хайр гэдэг гачин сайхан гэж харахаар шүлхгүй жаа харах гэж байна ахтай юу хайр би сая зур нурж ийн охин бол зүгээр тэр цаашаа эддээ харин тий би сая шал өөр юм ирсэн гэсэн хий хайр дуу хамгийн гачин сайхан юу вэ гэдээ асууад байна чи тэрний яг гоё гачин сайхан тэр чинь өөр мэдрэмжтэй би ихлэж яг уус өчөд тэхүү би бүр наашаа гүгээд ирсэн чи энэ зүгээр тулах гэж байгаа юм гээд тулах чи дараа нь би юу юу болох гэдэг ааш болно юм уу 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 шүү юу би яа Юу яна? Ит нөгөө ингэхгүй шүү. Эко суугаараа. Ямар нэг байна чи нөгөө бөмбөлтөд энэ Би бөмбөлтөд энэ дуртай. Манай эко суугаасаа нөгөө эрүүл мэндийн бас pH хамгийн өндөртэй. Шүлтлэг гохаа тий. Шүлтлэг. Шүлтлэгтэй бөмбөлтөд хамгийн өндөртэй гэсэн. Тэр нөгөө сексийг ингэж ихийн хайр маяраар ингэж дамгаалах, даруулахгүй. Секс үс. Секс чинь мэдрэмжийн шал өөр. Ихийн хайр, ээжийн хайр. Тэр чинь шал хүрийн илэрвэл бүр тис өөр юм. Тэс өөр юм л да. Зүгээр яг амьдралд одоо хамгийн сексиг одоо сексиг хоол моолтой харьцуулж байна шүү дээ. Тэр хоолоос хамгийн гоё болчихно л да. Зүгээр амьдралд хамгийн сайхан зүйлтэй харьцуулъя гэдгийг хэрчилчихгүй юу? Аа амьдралын чадсан зүгээр гоё мэдрэмжийн нэг гэвэл ялчихгүй юм шүү дээ. Тийм ялчихгүй юм уу? Харин мэдгүй юм шүү дээ. Үгүй мэдрэмж. Мэдрэлгүй яг л. Тийм мэдэрч байгаа л одоо яасан байлгүй дээ. Тэгэхээр чи тэр нэг тэр тим учраас одоо чинь тэр сүрэг киноны Алтан бос постэр байсан юм байна шүү дээ одоо тийм киноны постэр нь өөр яж хаад яагаад тэр
сцен ингээд бүлдсэн мөн ихэр тэнцээ чин гоо зов эмхтэй үний ингээд гоо зов бүх юм шингээсэн постэр учраас тэр ингээд бүр киногийн үзэг бүх хүн мэдчихэж байгаа хөөхгүй тэр постэр. Тэгэхээр тэндээс л нөгөө нэг ир юм нэг хүсэг юу чи ингээд ялгараад явж штэ. Ир чи амьдрал гэдэг чи ерөөсөө мөн чанар дээр юу юм хэрэг эргээс хэлж байгаа. Тэр ер нь олон хүн ихтэй хүмүүс. Гэт хэлдэг хөөхгүй. Чи ерөөсөө тэр чин тэгээд тэр хэлж байгаа мэдэмж тэндээс хэлж байгаа. Хүүш тэгвэл аюу сайн юм аа нэг чат над ирмэр юм аа тий. Тийм тийм талаар харсан бол чат. Чат чи нөхч нөгөө гадаас ирэх юм бүгд ха болглоо. Чи нүгэлдэв. Чи тэр мэдгүй. Айл хэдий тэр чинь. Яг тэгэл урлаг гэдэг бас аюу сайхан байгаа хгүй тий. Хүн болгонд ийм сайхан мэдрэмж төрүүлж хаа тэрний ард бол би бас аюу хэцүү байдалтай байгаа шьт. Ингээд жоохон тийм гоо зүггүй хар бас ингээд гоо зүй бас нэг тийм сайн харагдахгүй юм аа гэд тэр хадны донд чинь мэйк ап чинь шүрээ гэдэг чи тийм л та миний хамгийн хайртайгч тэр маань ингээл намайг гарын маань үргэлж ил хүнсний скотчер гизээ маань оргол зогсож байсан шүү дээ. Тэгээд бүр тэгээ зогссон чинь бүр ингээд би нөгөө яалчгүй хоёр төрсөн тэгээ нөгөө хийсрээр төрсөн тэгээд кисрээр төрсөн тэгээд мэдээж ингээд нэг эмгтэй үнд чинь тийм нэг мах болдтой шүү дээ. Тэгээд тэр нь бас болохгүй байх гээл ингээл хараад яасан. Тэгээд сүулдэ тэр чинь ингээд нөгөө ингээд яа ингээд хүнсний скотчер боочхоор бүр ингээ яг нэг тухтай чөлөөтэй биш болохоор амар хэцүү юм лээ. Тэгэл за бойл ерөөсөө яаж харагдсан дүүрсэн одоо ингээл ерөөсөө хамгийн маа тэр скотч мшкоч аваад тэгэл хамгийн гоё давааталтай юмнес нь доороос авсан зураг гэсэн болохоор тийм өөнүүд нь харагдаагүй лээ. Тэгээд би бас айгүй баярлж лээс яг нэг тэр хэсгээ үзэн гэхээс амар хэцүү байдж шүү дээ. Ер нь бол өөрийгөө үзэхээс тэгээд тэр хэсгийг үзсэн чинь яг тэгээд гоосынхан харагдсан бол айгүй хөлийнхаа уулын дээр айгүй их тийм анхаарал төвлөрүүлсэн. Одоо ингээ яхад үзэгчдэ санал авах гэж бодож юм л да. Аль болох те ингээл подиум модиум жийж мэгээд нэг тийм арай жоохон ингээд ингээл те. Тий одоо яг анзаараад хараад заяа бүр ингээл хүмүүс ингээд ингээд мингцэн бүр нэг тэгээд яг ингээ хөлний хэсгээр л арай нэг тийм гайгүй жоохон бурханлаг юм шиг байвал ингээд бусдлаар ингээд бас дөхөх болов уу гэж аюу найдсан. Экос эрүүл амьдралын ус. Чи нөгөө Төв аймагт очихдаа 3 найз дээр тоглож байсан юм уу? Тий. Энд дээр л тоглож юм тий. Үгүй Төв аймагт ахтаа л 3 найз. Төв аймагт Инсан Батшиг ангисналда хүний яриа сонсон бол 2010 онд сургуулаад шууд Төв аймаг бол 12 жил 6 сар ажиллаа гэдэг. Тэгэхээр мос төр хугацаанд явжлаа. Боловсролтлыг Солонгосын нөгөө нэг 3 найз гэдэг киноны зохиогчийг альбиосаар аваад за ингээд яг л би тэр нөгөө түрүүд боловсролд ажиллажсэн болох юм даа тэгэхгүй ингээд аваад Монгол хөлбөрийг хийх гэж байна. Тэгээд би чухам тухайд яадаг болдоо гэж бодож исэн. Одоо бол 3 найз ингээд дайрлаад үзэхээр ингээд үзчмээр гоё гэдэг хэвхэв. Ягаад гэвэл хөнгөн жанрын 3 найз тоглох ер нь боломж яаж гарч ив? Яаж яваа тэнд ер нь дүр бүтээ бай. Тэр 40 ангитай тий. Тий. Ер нь л би өөрөө бас гарахад итий ингээгүй. Бодол аваа батлуулгын найруулагч авсан болол гэж боддیں۔ Тэгээ тэр нөгөө Монголын хамгийн анхны ситком байсан. Тэгээ миний ойлгож авсан мэдээлэл яг хоо жүжигчч чинь нөгөө яг нөгөө хийдэг продюсерийн төрлийн хүмүүс болохоор яг хийгдэж байгаа үйл ажиллагаанд оролцохгүй шүү дээ. Тэгээл хэдийстэй навсан, зохиол авсан, үгээ цэжлэлт хийдэг. Тэгээд батлуулгын хаал намайг авсан гэж би бол сонссон. Тэгээд ер нь яагаад авсан юм бол гэдэг нь бас аюу сайна. Би тэнд чинь нөгөө нэг яг ингээд боловсралт хийдвээ Emoz Production 2 ингээд нийлээд хийж байгаа юм дээр ингээд дунд нь ганцаараа Төв аймгийн хүн ингээд орсон байхгүй. Одоо ингээд тэд нар чинь ингээд туцтай ингээд хамт олон байгаа шүү дээ. Тэнгүүт би ингээд шорт дайли ороод ирсэн. Тэгэл яг хоо тэгээд тэр кинон дээр Монгол талхтны 100 эрхэн эрхэм гэдэг нэвтрүүлгийг бол тулгсан байдیں۔ Яаж тулгсан бэ гэх тэгэхээр би нөгөө аюу имзэг байхгүй. Ер нь бол аюу тийм жохон маазраа ойлгодгоо төрлийн тэгээд ингээ намаа ингээ янз бүр хэлжүүл аим ингээ тасгаж аваад тэгээд үйлчдэг байхгүй тэгээд тэр юм маань ингээ тухайд одоо төөтэй ах маань одоо ТМК ах маань ахаах маань аимд нөгөө мэдээл тэгээд надаа намаа амирхт тоглолт гэсэн тухайд аим жохон ч гिचдээ би чинь 20 хэдтэй байсан юм баг 25 6-атай бас том л байсан юм шүү дээ тэгээд тэнгүүд намаа өглөө орж ирэхээр л за Монгол толгохны 100 ихэмд ороход бэлэн үгэл би бүр ёо гэж тэгэл амар хэцүү байдаг гэсэн. Тэр нь юу гэж Монгол улсын 100 эрхэмд орно гэдэг нь. Ойлгохтой бэлэн үү? Ярээс ойлал бангил загнуулаад ойлал. Загнах бишээ. Жохон хингүүд үлчилж байна. Ер нь бол би өөрөө жохон эмзэгшилт өндөртэй хүн. Тэгэл ойлгохгүй шүү. Тэгэл сүулдэ. Би чи давраад байгаа юм авраад байгаа гэж амар үзнэ. Үнэд би яасан ч ойлгохгүй мөхгүй гэж үзэн. Тэгэл яаж гэж аа л ямар нэг юм хэлээд үйлсэн. Тэгэл за тэгм өнөөдөр нөгөө Монголын 100 нөгөө 100 толгойн 100 эрхэмд орход бэлэн үү гэдэг. За
Sorry. Одоо л эндээс бас нэлээд олон жил өнгөрсөн юм зэгшил л аяг оо. Чи чи айгүй ишүүд болцсон мацсан гэдэгэд шүү дээ. Өөрөө. Оо би ер нь гэхдээ яг нөгөө Валентин Валентин ч юм уу тийм нэг тийм эмгтээлэг төрлийн юмнэр бол тийм эмгтээлэг хүн биш байхгүй юу л гэдэг утгаар. Амар юм шин. Ер нь бол жоохон нөхөрт айгүй амар юм гэдэг шүү. Yürüyün al tim niye hırgılay mırgılay ne tırımlı, inge keste, imkte unguda çıkmayı mı imkisin diye. Derisin bir al bur, hayır mıyım garan tamamına saç bur, aht belin tine bayrak tim diye belse. Ya. Diye tiri yer mi sen? Tiri ayıca çok önemli diye tuhuy. Çi zor işkita. Ya, da ne acın çok iyi bir balat. Çi zor iyi bir sanatkar. Asıl koy çatıma. Çi zor işkita, hiç kul, işkita tam çok kul getirdi tamşo. Google bir hayır mıyım garan tamamına hayır sarıya garan durun tirciyle ya, nuğanı kaysın ya, ne zaman kayın uva. Юу тоглолтоо ээжсэн. Нөгөө нэг зайсан гинтер алталт нөгөө хайрын бүжиг гэдэг тоглолт. 2015 оны. Тэгээ трийг үзнэ гээд нөхөр битээр амар баяртай. Тэгээд трийг үзнэ гээд тэрнээс өмнө хоолндоор нь тэрнээс өмнө би яг жирэмсмэс байхгүй дүнгүж жирэмслээ сар гарна тэ. Тэгээд тэрний хүүхдийн хаан зүрхний сохилтыг хамт анх удаа сонсон гээд. Тэгээд заахгүй ойлгочлаа тий. Аа тэгвэл тийм ээ. Тэгээд тэрнээс. Тэгээд тэрнээс аж тэмдэглэх болсон юм. Тэгвэл угаасаа Валентин ингээд дилитлсэн юм байна. Дилитлсэн ер нь л. Аа тийм. Тийм ээ. Гэтэ ер нь яна амир гоё. Зүгээр ер нь хүмүүсийн хувьд л амир гоё баярлах л та. Тийм. Гэхдээ хүн болгоны хувьд ямар ч жийж болно тэр бол хамаагүй. Нөгөө нэг яаж яваад гурван найз ингээд Валентины энэ юу яваа явчихваа. Гурван найз тэгээд Монгол тулхтан болоод дуусчихсан. Яг эмгтэй хүн биш, эрэгтэй хүн гээд тэгэнгүүтээ Валентин тэмдэглэдэггээ тгий ингээ орчлоо шүү дээ. Тэгэж өдр 3 найз дээр зүйлэр яг гэх юм бол уусаа жүжигчин гинэрлийг би бол 3 найзаар л мэдэх байхгүй миний хувьд үзэгчийн хувьд. Мэдгүй уучлаарай өмнө нөгөө нэг зүгээр зүгээр. Мэддэг ч юм. За ямар ч байсан 3 найзаар ингээ яг л чи орой болго ингээ хүлээж үзэж байгаа шүү дээ. Тэгмэд ичнэ таньдаг болж байгаа. Тэгээ хэрвээ би тим дүүтэй байсан бол алгадаад унамаачмар дүү байсан байхгүй юм. Тийм Тимкад ингээл бүр ингээл байнгын ирэхлээл бүх хүмүүс ирэхлээ явж байгаа тийм дүр байсан шүү дээ. Ер нь тэр дүр өөртөө чи ер нь төсөөр ойрхон уу? Яг бол би тийм огцон балаа хүн биш л дээ. Тэр чи аюу огцон балаа дүр шүү дээ. Гэхдээ амир тийм цагаахан л их санддаг. Цагаахан л та. Хүшээ эн чин бүр одоо нөгөө яг нөгөө хөшөөнтэй болжгаад татурм дүмсдэг гэж штэ тэгээд байлчдэ штэ тэгээ ер нь бол яг тийм балай хүн биш л те гэхдээ аль болох тийм огцон тийм байх гээ хичээсэн тэгээ зарим үний хувьд бас хүлээлтэнд хүрээгүй ч гэж магадгүй яа тэгэхээр өөрөө тэр солонгос киноны дүр нь бол бүр алдсан штэ биш 3 найз чигт хэдэн удаа тоглоо 2012 онд миний бодлоор яг зураг авалттай байсан би хизээ цацгдсан юм ялт чиг үзэгчийн хувьд яг үтс гэж явасан те арах уу яг 12 онд зураг тавьж байгаа юм чи Ягаад? Гүү. Тэрнээс юм чам гэж харах боломж байхгүй. Аа, тэрнээс юм байгаасаа нөх амар сүртэй их кино тоглоо. Харин тийм болоод тань би дүгжих байхгүй. Гэтэл зург тавьсан би санаад байна. Тэрүүгээр ингээд нөгөө үндийг авсан. Одоо чинь инэрл ямар гингүүд ямар инэрл гингүүд би чинь хэлж байна. Ямар инэрл гингүүд? 3 найзын нөгөө инэрл гээд би өчтөр тэгж ярьсан байхгүй жишээ. Тэрүүгээр ингээд нөгөө анхгүй наач. Айл инэрл гэсэн бусад инэрл гэсэн. Гэтэ инэрл гэдэг аюу олон одоо загвар өмсгч би бас амар дуртай загвар өмсгч байдаг. Тэгээ бас нэг хөрх охин байдаг. Гэр нэг аюу олон инэрл байдаг тий. Тэгээд 3 найзын гэж гой тодтоглоогоос тий. Бүтээсэн дүрээрээ тогсон киноныхаа дүрээр одоо тэгээ нөгөө сүргийн гэдэг. Гэр нь бол яг тийм байх гэж л хичээсэн шүү. Одоо тэгээ сүргийн гэж явах юм байна тий. Одоо юу? Сүргийн ямар сүргийн гэсэн? Яга нөгөө Яа. Энэ гэлгээд явах юм шүү. Бас гой юм тий. Яга ямар гэсэн? Яга нөгөө хөлний подиум. Подиум юм гэдэг. Подиум юм гэсэн. Аа. Өөрөнд ч подиум нэрлэгч үлдэн дэр юм шиг. Сүр мөр гэжсэн. Подиум нэрлэг үлдэн юм шиг. 3 найз чинь 40 анги тий. 40 анги. 40 30 40 анги хаа. Тий 40 анги санагдаж байна. 40 ангийн зураг авалтыг хиддний яг энэрл яг дүүхэн дүрийг бүтээсэн юм. Бараг анги болгонд байдаг. Бараг анги болгонд байдаг. Ямар ч гэсэн сценийн ха таагаар болохоор яг 3 найзын дараа орох сценийн таатай. Нилээ өндөр 140 хидээсэн санагдаж байгаа сценийн таа. Илүү удаа авсан байна тий. Тий, ер нь л удаа авсан. А бараг л кино үйлдвэрээр амьдэрсэн шүү дээ. Тэр павильон юм байна. Тийм тэр павильон. Кино үйлдвэрээр. Тийм хүүхдээ. Нөгөө хүүхдээ. Тийм тэгэл банк нөгөө ингэж юу тийгэ. Тэр ч ёстой. Тухайн үед тэгэл яг эвсэг. Дулхан боснот. Адаа мэдгий би сүүлийн үед юу нэ кино үйлдвэрээр зургийн дараа. Хөөр явах уу? За эвсэг ясна. Байшны үр юм. Тухайн үед яг тэр киног эвсэг бас нөгөө нэг ноолор ин брендинг тэтгэжсэн. Тэгээд бас ихэнх хувцнууд нь бас айгүй ноолор өмсөжсэн. Тэр толдоос айгүй гоё исэн шүү. За чүл амар. Үн үн чи яг гадаа ингээд өвөл өвөл штэ гадаа өвөл хасах гучтай байгаа.
гадаа. Тэгэхээр тэр дотор орохоор тэнд илүү хүүтэн. Тэндээс гадаа гарч дулаацаад идэв гэсэн байхгүй. Би тэргээ санаад. Нар тасахгүй болохоор амар хүүтэн яа. Тэгэхээр 100 мөнгө халаад нэг малаад тавьд тавьж байвал бас нэг өөр болгох байсан байхгүй танд бид бас. Гэтэл хүүтэн ч явар найлахгүй тий. Тий, арилгаар. Гэтэл нэг гоё төвх газар шиг санагддаг шүү дээ. Энд тэндхийн булан дахаар нөгөө дээр үе хэрэгжилжсэн юм юмнууд нь харангууд нэг тийм гоё өөдөс яриад байгаа юм шиг тийм гоё өндөр өштөлдөг. Гоё өндөр тий. Кино өндөр төвхтэй төвхтэй. Энд тэнд тэгээд Тэр нөгөө кино үлдэрийн тэр нөгөө хоошо павильон руу орох коридор чинь харахгүй шин. Эвгүй. Тэг яг ингээ павильон руу орж ингээ чи ингэж явж байгаа ингэж ордог штэ. Тэр нугараад чи эвгүй штэ. Ирэхчээд байхад эвгүй штэ. Тэг яг павильон руу гэрэлтүүлэхэд ингээ баахан хүн амтан байж байгаа. Тэр үрд бас нилийн урт зай шүү. Тэр нойл орох холгондо туулж штэ. Тэр бүр орой ингээ шүн мөн хонд авж байгаа. Йоо тийш бол ганцаар яваа. Яадаг би бол батгийч ч юм. Энэ бол ганцаар анх очихгүй л бол зүгээр яхах зүгээр алчихгүй юм байна. За тинжээ чинь би юу яа гэмэд боловсруулах тинжээ кино хийн дээрээс нь шоунууда зураг авна орой ууд шуулна ингээд амар их яадаг гэсэн юм. Орой морой эвгүй л дээ. Хэцүү. Зүгээр харанхуулахгүй. Тэрээс чинь нэг тийм юм уу байхгүй хаа гайгүй. Чамаа чангаж мангаж ирсэн байхгүй юм уу байхгүй л дээ. Ер нь. Тийм юм тийм их юм тэр мэдрэг бай. Наа чи зүгхэн шнэ чи. Гайхамшигтай шнэ. Гайхамшигтай. Юу вэ? Ой хамгийн амар мэдэг юм үгүй шнэ. Секснес ч хэлв шнэ. Ихэж тэргийг мэдэрч дараа секс юм биш шнэ. Наа чи зүгээр аимхаа юм гэхэд аимшиг юм. Одоо энэг бидний сууд аимшиг юм ярь шнэ. Шээс дүүжсэн ч гарч ирэхгүй нэр амд. Би нэг өмнө нэг дугаар дээр ч ярьжсэн ингээ нөгөө хөвсгөл чи нөгөө юм хар зам тавигдааг байхад булганы өнд дээр хондог гэсэн бохоо. Тэгээ өнтийн яг нэг бааз дээр хоног жорлон мангар холохгүй. Снийг шин яалтгүй гээд зүвдчихлээ. Тэгээ одоо энэ чи одоо яалт авлаа. Тасарахгүй шин яваал байдаг, яваал байдаг. Тэгээл нөгөө жоохон сэтэр чи нөгөө салхилангууд ингээл үүснүүж өндөр өндөр үүснээд шар шар гэлээ шүү дээ. Нөгөө тэр бол миний хамгийн аимшиг нөл орлт байсан шүү дээ. Би тийм л юм. You can be a hero. Гэтэл ерөнхийдөө ингэ дундчихад даруулж үзсэн юм бүр ингэ хэрэглээрээ. Чи үтсэн. Би үтсэн шүү дээ. Би ерөнхийдөө тийм хүмүүс амар мэдрэг. Ер нь бол анх би ингэ нөгөө нэг сургуулаа төгсөө тэнд ажиллах шийдвэр гаргаж байж та анхудаа гэрээсээ хол явж байгаа. Эхний үед болохоор бид нэр бүгд ингэ сингл учраас тэ хам тогтууд нь ингэ байр түрээслээд хамт амьдрэх байлаа л та. Гур өрөө байр түрээслээд. За. Гуруула. Уу хоёр өрөө байр түрээслээд гуруула. Амьдрдаг болсон тий гэсэн чинь 8 сүнстэй байшинд орсон. Тэрийг ярих юм бол бүр энэ нэвтрүүлгийн цаг болсон. Тэгээд тэнд юу аасан гоё. За би гол юм дараа нэр. Тгийч зээ сүнс үдэртэй уулзраад тэгээд би бүр ингээ бөөмөд очиж үзүүлж үзээд тэгээд тэр одоо юунес салаад тэгээд тэгэхэд би ингээ тэнд 2 сар амьдрахтаа ингээ баг багаар ингээ одоо нөгөө унтах сэрхийн завсар байгаа тэр одоо нөгөө би гэж яддаг шүү дээ зарим нь астрал айл майл гэдээ яриад байдаг. Яг тийм юм юу нэг хүн тохиолддог юм байна. Яг ингэ нөгөө сэрэнгүүт байхгүй болчтой шүү дээ. Тэгсэр нэг орчиндаа хар даруулад байдаг шүү дээ. Яг тухайн орчны зүдлээд хөдлөх ихэр хөдлж болдгоо. Яг тийм юм би бүр аим нарийн мэдэрдэг болсон байхгүй. За тэгээд би бүр тийм хаашаа ч явсан тийм аим мэдрэг болоод тэгээд сүулдэ бүр ингээд тийм юм нас хол байдаг тийм арга техниктэй болоод одоо тийм даруулж маруулахаараа ингээд шууд сэрж мэрдэг одоо өөрийгөө ингээд яавал сэрэх вэ гэдэг тийм арга техниктэй болоод тий айгу мэрэгччихгүй би ч бас энэ тийм айгу их нэг зураг авалт малтар явдığım чинь тэгэхэд хамгийн сүүлийн сүрг киноны үед болсон үйл явдал яриад тэгсэн чинь тэр болохоор нөгөө яг тэр агу болохоор нөгөө хүн анх үүсэж байгаа байхгүй миний тэр суудаг агу тэр цагаан агу гэдэг нэртэй Баянгар аймагт байдаг тэгээ дээрээ ингээд харангууд юм тон шиг юм нүхтэй тэгээ ингээд гадагшаа гардаг юм хаалгах шиг үтэй тэгээд нэг юм том агу байхгүй тэгээ тэр агун гадна талд ингээд бид нэр ингээд нөгөө цаад газраас ингээд гэр мэр бариад бид нэр ингээд агуу руугаа явхад нэг 2-3 км орчим яваад тэгээ тэнд ингээд байрлалц. Тэгээ тэнд чинь нөгөө айгу зилүүдэлтэй Баянгар аймаг чинь нөгөө мал зал хүн амьд нь ингээд амар хол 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 ингээд амар сум юм амар хол тэгээл бид нэр тэнд нэг худаг бараад л нэг хит амс юм аа. Тэгээд очоод тэгсэн чинь нөгөө олон хүмүүс байгаа шүү дээ чи киноны арын уран бүтээлч. Тэгээд ингээд эрэгтэй эмэгтэйгээр хуваагдал ингээд хоёр герт болохоор болдог гэхгүй. Тэгээ би нэг герт нь авах гэж тэгсэн чинь ингээд нилийн олуул анги байцаа. Тэгээд яг эрэгтэй би бог явах юм машинд ирсэн баггүй тэр Баянгарт очих та. Тэгээд нөгөө сүлд ядраад хаан ингээд машиныхаа арын судал дээр ингээд ирсэн чи хасаар хүн амар амрах ингээд шууд ингээд арын судал дээр нь багтчихсан баггүй. Тэнгүү тухайн одонготой эхний өдөр очоод бог явах машины төлхөр өгчөж арын судал дээр очих гэсэн чи яахгүй. Аахгүй аахгүй.
Тэгэл би яг ихний өдөр зүв зүг нүг ядарч мадрал ингээд сонцсон баггүй. Тэгэл маргааш нь богохоо машин дэлгүүр гэдэг. Тэгэл машин дэлгүүрийн аваал яг ардл нь ингээд унтчихсэн чи яг хүмүүс унтаж амжаагүйсэн. Би жоохон ядарсан, жоохон эрт унтсан. Тэгэл яг орчиндаа даруулал ихсэн. Тэгэл за одоо яг даруулаад эхэлчлээ. Ямар нэг юм болтоод энэ яаж яж байгаа сэрэг гэл ингээд сэрэл босоод ирдэг байхгүй. Тэгэл яг ингээд машин дотроос ингээд харангууд хүмүүс ингээд тэрнгүүд нааш цааш олгоол. Тэг тийм чи миний яг ингээд чихрүү үлээдэй. Бүр ингээд бүр яг ингээд хажууд хүн байгаа. Бүр ингээд яг үлээдэг байхгүй. Тэгэл ингэсэн чи бүр гэрэл нахтдаг. Бүр улаан цайн заяа. Тэгээд бүр ингээд гэсэн чи гэрэл нахтдаг. Шэт гэл заяа. Унлахныхаа хувцтай шууд цүнхээ чирээл нөгөө түлхүүр аваад нөгөө дотроос нь таг гэл тэгвэл асахгүй байгаа мөн үү гэл ингээд бүр ингээд тэг бүр хамаг цонхны хаалттай ямар салхилах үндэс байхгүй машин дотор. Тэгээ би бүр ингээд шууд гараалт чинь амарч төгчлөн жоохон сэрүүхэн. Тэгэл унлахны хувцтай гараал орол гэр дотор орол гэдэгчтэй ингээд юм хэвтсэн арай унтаг байсан юм л тэг бүгдээ ингээд босоод ирэхгүй яав гэл тэгсэн чи би нөгөө айн байцмааш тэгсэр нас айхгүй даруулчлаа гэл тэгсэнгүй тэгсэн чи тэндээс нь авчих хийндэг тэгсэн чи ийм очрогч наа чи сүнсэнд даруулсан биш үү дээ гэл тэгэл харин тэглээ тэглээ гэл тэгэд би ингээд голоор нь ингээд ороод итдэг хгүй навчагч эрдэнэ очрогч харин захад би очоод хүнжил бүгэ гайд хөөсөн чи тийм юу аалгаа битэрх батна батна гэл тэгээ би ороод нүг аамир ядарсан гэсэн дахиад ингээл юмсан чи дахиад даруулла. Тэгээ бүр дээрээсээ бүр ингээд чирүүлээ зэ ингээд нөгөө сүнсэн биеэр ингээд гэрийн гадаа ингээд талаараа гарчиж байгаа хөө. Тэгээл ингээд салхилал. Тэгэл за яг бүр чирээд яг аваад явлаа гэж бүр бодоод нөгөө арга техник хэрэглээл сэрэд ирлээ. Тэгээл сэрэл ирэл ёо дараад байна гэж гэсэн чинь навчагч ямар ядаргаад ингээд эрдэнэ чиг яасан гэсэн юм ингээд. Тэгээл би уул надаа ингээд яг хилдэг тийм тарин шиг юм байгаа хгүй. Тэгээ тэрийг ингээд хамгийн гол нь аим чанга хэлэхтэй. Тэгээ тэнгүү тэнд амар олон хүм ингээ унтж байгаа ш тэнгүүд нөгөө хилж чадахгүй. Тэгээ нөгөө даруулаад сүулт айн гута за ямар хамаатай мэдрэлт муу та гэж бодвол бодно үз гэл доош нь нилэн шуурч аа хүндлээ дээгүүрээ толгоо тавьж аа нөгөө тэгээд чарлж гисэн. Тэгээл хүн юу яриад байгаа юм ч гэж асууж амжааг байхад нь тэгээл өөрөө унтаад төгс. Тэгээл маргааш өглөө нь босоод тасан чинь давчаагч эрдэнэ очрогч хоорон дээр чих энэ нэг юм өчтөр. Сүүг ичирж орж ирээ. Өөрөө унтаад эрдэнэ очрогч шинжэнгөө ээлж шталуулаа. Тэгээд маргааш нь басаад ирсэн чинь майханд байсан хүмүүс зарим нь ёо манай майханд орж ирээ үү юм дагуулад тэр жигээр нь гэрдүүг аваад орсон гэнгээр. Тэр яруунаас бог яхал амраасан. Юу гэж гэл авахгүй яж дээ. Миний машин нэг л юу гэж авахгүй яж дээ ингээд. Тэгээ та одоо тийм их сүнслэлтээ сайд юм уу гэдгсэн чинь харахгүй юу гэсэн чи дөрөөмөчөндэй юм биш шүү дээ. Тийм жүжигчд. Жүжигчдэд нэрээ юм хөдөө их явдаг болохоор юм тэнэн сүнснүүд их тайлддаг байна тийм. Чамаг тийм яаж юм бол тэ аймар юм ингээд шууд гэрээс талын наваагаар авчихсан. Тэрийг мэдэрч ирэх хэрэгтэй сүнснүүд аюу ихээр нордд тийм биш тийм. За мэдхгүй юм. Дарчих чиглэрээ дарчих гэдэг юм. Яах гэх. Гэхдээ зүгээр яг нэг нэг би чи яаж байгаа тэрхийн ордынх нөгөө нэг жоохон мэдрэмж өндөртэй. Тэгээ дээрэс нөгөө тийм газар бүр ингээи 2 сар амьдраад үдцсэн болохоор нөгөө байдлыг үдж байгааг амар хурдан мэднэ. Тэгээд энэ нөгөө нэг ингээд кино зураг авалт маавд гэсгүй бол гадагшаа урдлын хол бүр амар юм биш тийм бүр урагшаа бол бүр амар юм л. Тэгээ гих мэдсэн. Аа юу говьруу биш ээ юу хитд руу. Аа хитд руу бүр амар юм билээ. Заагт. Одоо яалт гэж хэлдэг юм уу? Тий, ер нь хитдруу бүр амар юм лээ. Тэгээ би нөгөө тийм өөр амар мэдрэг болсон болохоор тэрийг аягүй мэдээд тахгүй. Наадэн түрүү юу яачлаа? Энэгөө Төв аймагт байр дүрсэн шүү дээ. Тэнд яг юу болоод ингээд бүр ингээд чамаа ингээд тань мэдсэн л гашаач юм. Тэр ерөөсөө анги тийм билээ. Би ерөөсөө нэг л юм бодсон. Одоо ингээд даруулдаг, мэддэг хүмүүс мэддэг л ах. Ер нь бол аим шин киног ер нь юу яаж хийдг юм лээ. Одоо шууд ингээл агаараас ол хийдэг үү гэдэг л юм. Одоо жишээ нь ерөнхийдөө бол ямарваа нэг юм зэрэг дэвтэй газраар явхад нуруунд дэр наалддаг ч юм уу те дэр мэр нэг суудсан мэддэж тайм шиг юм дээр тэрийг мэдсэн. Ер нь ингээд орчин тойрон тавилга өөрчлөлтийг бол мэдсэн. Бүр ингээд улаан цай ингээл бэж байгаа. Тавилга өөрчлөлт нөө. Тийм. Тавилга ингээд одоо жишээ нь би ч одоо яг унтаа сэрүүний завсар яг тэндээ байгаад байгаа хгүй. Хажууд байгаа ингээд хажууд нэг өрөөнд байгаа охин маань одоо Westlife-ийн дуу сонсож байгаа би тэр дууг ингээд сонсоод байгаа. Тэнгүүтээ ингээд гэрлийн ойл мэдрээд байгаа. Гэтэе би ингээд яг бүрэн унтаагүй. Гэтэе сэрүүн биш. Яг тийм завсарт ингээд тийм тохиолддог байхгүй юу ерөнхийдөө. Миний одоо тухай үед тохиолдсон. Тэгээ яг юу болдод байгаа мэдэхгүй. Тэгээ ингээд нэг бол ингээд таазан дээр авчил тавьчихна. Тэгээл ингээд хөдлөхгүй. Тэгээ ингээд хүнжлээ 3 цаг мэдрэхгүй. Ингээд нэг тийм мэдрэмж байх. Зал тааж.
Ер нь бол тийм мэдрэмжтэй. Гэтэ манай тэр хамт нэг өрөндөөс охоо ягаад ч юм тийм бүр аа унтаж чаддгүй байсан. Яа. Аа шиг байгаад багчаа яачих вэ? Аа шиг. Цаг яа. Ийм байтий тэнд аваач ядчих юм дуус. Гэтэ тэр чинь хүн чинь яг ингээд нүдээр хаарч бие бариагүй цэрүүнээрээ мэдрэг болохоор нөгөө тэрийг яг тийм юм гэж мэдгүй. Тэгээ дээрэс нь жоохон байсан. Тэгээд 2 сар амьдрсны эцэс бүр ингээд байдлаа ингээд дартагтаа туслаад гэрхэ байгаад гэж юу болоод байгааг ойлгохгүй. За энэ юу сүнс үдтэй газар юм байна гэд бодоод тэгээ яг нэг ангийн хохинтой ингээд яриа суусан л та. Яг ийм зүйлээд минийх юм бэ, чинийх ямар байна гэд ингээд ярьж сууж агаад тэгээд ингээд ийм нэг зураг байсан. Яг тэр тэрслийн хам дээр ийм зураг байсан, тэнд нь ийм байсан. Ингээд тавилах нь өөрчлөлттэй дээ ингээд яриад гисэн чинь хаан зураг гэсэн ингээд манай тэр хайг өндөрлөлтөө. Тэгээ та нэг энд үг гэх. Тэгээд яг шинэ обоны цаанаас зураг хатдаг нүх гаргаж ирснээр одоо тийч ингээд амьдрал дээр их нотлохоо олчж байгаа шүү дээ. Ингээд нүх гаргаад ирсэн. Тэгээд тэгж гаргаж ирснээр битээр шууд тэнд яг бүх юмыг ойлгоод хэрэгтэй юмудаа цуглуулаад тэр өөрөө ангийнхаа яг төв аймагт байрладаг амьдардаг бандинд одоо аав ээжийнхэн гэт гүсэх шүү дээ. Очиж хоноал тэгэл маргааш өглөө түрээслэгчээ дуудсан. Тэгэл ийм юм байна гэдгсэн чинь зарахж байгаа байрыг сүнстэй сүдэртэй гэлээ мүлээ гэдгснээ шууд тэгсэн л дээ. Амталтаа гэвэл гандаа орж намаашулж өгье гэж хэлсэн. Тэгэл за энэ юу гэж ойлгомжтой юм бэ? Амар юу хаваа. Угасаад биш. Угасаад бүр ингээд ийм юм байна гэж ойлгоод тэгэл тэр байрнаас тэгээд тэр одоо нөгөө манай би чинь тухай нэг тийм шашин шүтлэг байдгүйсэн. Тэгээд хамт амьддаг өхний манай ээж нь одоо үзүүлж харуулаад битээр ингэж яаж магад. Тэгээд тэр байранд дахиж орохгүй гэсэн. Тэгээд битээр ер нь бол абаагаа хуулж авснаас хойш тэр байрал бол нэгч очоагүй ораагүй. Тэгээд тийг салсан биз. Ялтан сайн нэгтэй цоцтой харсан уу? Марах битсэн баг. Үсрэлэн шүү дээ. Чи ийм амьдчих чи тэгээд наа ч юм уу тэр баг өмдөндөө шигээл дуусах байх нэрээ. Ямар ч зүгөө. Би өөрөө нэг оноо дахиж орохгүй хаа тийш. Дахиж нэг оноо л орохгүй. Нэг оноо 2 сар марсан. Окей, гэхдээ тэр чинь яг ингэдэг энэ би сүнс шүү гэдгийг ойлгохгүй шүү дээ. Одоо нөгөө яг долоод байгаа гэдэг мэдээлэл амар эвгүй ингээл байгаа л юм. Тэгээд дээрэс нь яг тийм газар ахаар хүн чинь ингээд нөгөө би физиологи бас амар өвдөж эхэлт юм лээ. Би 2 хүлөө бараг л худалч 10 хоногийн зайтай бэлтгэлийн үед булгалж мулглаал. Тэгээд гинт амар сэтгэл санаа унж мунаал айгүй хөвтдөг болж молоо л нэг тийм эмэр бол. Тэг чи юутай шалтгаалт бид үгүй болоод тийш нөгөө хов хүнийх нь өөрийнх нь дээрэс нь одоо ч нэг орд мурд гэдэг шүү дээ. Тэгээд манай чинь минг цинг гэдэг шүү дээ. Тэр нь бас яг нөлөөлдөг юм шиг одоо нөгөө манай Монгол ирсэнд бол одоо нөгөө юу яадаг тийм айгүй амархан одоо юмд дивтчихдэг ч гэдэг юм нэг мэдэдэг шүү дээ. А тэнгүүд огт дивддэг үү мэддэг бас хүмүүс байдаг юм биш. Өөрөө зөвөөл ерөөсөө байддаг. Тэр нөгөө оролддог ч юм уу юу айгүй хамгаалагч чадвар өндөртэй ч юм уу янз одоо хувь хүнээс бас яг шалтгаалт юм шиг байна лээ. Нэг урд яж хахад нэг тийм болж хатлаа ийм ингэжсэн. А одоо тэнд ингээл уртын дуучт мучт яваад тийж хахад яг мэддэг хүн тийжсэн байхгүй ингээд даруулаад байна гэдгийг хахад ингээд хамаг юм аха. Ата нэг авдар саваха гэд нэг дээр үе Монгол үг гэдэг чинь яг тэр чинь үнэ ингээ юм тэнд явж захтаа хамгийн юм бүрдэл битүү ингээл хаах хэрэгтэй гэсэн. Өөрийнхөө эдл хэрэглийг одоо ингээл чимдаа сав мав тий цүнх мөх тий бид нар чинь ингээл хайчдаг тэгээд одоо юу юм яри. Галтай явах хэрэгтэй гэж хэлсэн шүү. Ер нь бол галтай явахад байна. Наач баян галтай. Баян галтай явах. Баян галтай. Гал бол юу салхаа болчиход байгаа шүү. Сүүлийн 30 40 жил бол. Тий ер нь бол ер нь бол тэгээд тэрнээс шиг аюу тий жоохон бижгэл чи ажиглах гарч зүйлээ сонсч байгаа. Нэр ихсэн үнээр аадимэн тий ийм асуудал. Би ч одоо баг мэрэгчлэн болчиход байгаа шүү. Чи ч бас аимхын юу аимхын хооны доктор болсон шүү. Тий би ч үн тэр юм бүр эмзэгшээд амир удалсан. А одоо бали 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 наач. Би ялтах ганц юм амж. Бид нар хэзээ нэгэн болоо одоо бүүнөр влог сара өрөөнд байх гэж байгаа бол аа олон зүгээр юм хөдлөж гинөө сольж гинөө яах вэ? Юутай амигт яг хий үзэгдлэр нэгт гэсэн чинь бүгстэй дээр сундаа. Солдог отов зүгээр хүмүүс яга очдгүй юусо тийм байл шүү. Ядрагат. Очоод гэхдээ гайгүй сүртэй биш гэсэн яг гээд чи зүгээр гэж байгаа. Хөрдөө гэдэг. Хөрдөнд ер нь ихтэй даруулж байгаагүй бол нэгт даруулах байха. Аа даруулж байгаагүй. Гэхдээ гадаад очих гутал даруулдаг гэж. Наач дээр явах гэж очоод. Тэг гэдэг гэсэн яг өрөөнд очих зүгээр нэг олон болдгоо гэсэн. Тэг чи тэгээд нөгөө гадаа дээр Эй ялт эй гэдэг. Амар цаа тээ. Ялт гэдэг. Ялт ардхгүй л бол. Буланд л ээж ингээд байна. Наач байна гэв. Наач Америкийн бүх ор буландаа шүү. Булангаас холоогаараа. Тэгээ буландаа. Тэг яг тэд юм байна. Монгол бас юм ч өөр. Тэр нөгөө гадны тэр нөгөө өөр шашин машинтай шүү. Христи. Тэдний тэр мууяр 600 жил. Эй за чи бол дуус. Чир баг ирэх юм уу төв? Гэтэ ярианы хасид юу гэж өгөх вэ? Хөөе, хүмүүс нэг нэлээд хэдэн дугаар бичиж явъя юм. Энэ ч удаж мэдэхгүй юм. Аа
хэрэглэгч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлбарч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Даруулдаг кино навча боги моги гэж ярьлаа шүү дээ. Тэр хүмүүстэй ямар киноны зүрхэнд үүссэн юм? Сүрэг. Саний сүрэг. Саний сүрэг гэдэг. Саний сүрэг дээр гэж бас даруулж байгаа юм уу? Саний сүрэг л яриад байгаа шүү дээ. Саний сүрэг дээр даруулсан. Тэр газар очоо баян онгоцоо сүрэг дээр. Баян онгорын одоо нөгөө би одоо тэмийн зураг байна да. Тэр чинь би агу дотор сууж байна. Тэр чинь баян онгорын цагаан агу. За за ойлголоо. Бүр өмнө юм болоо гэж бодохгүй юу? За ялт баг юм баг ял. Наач ахиад ба. Наач ихтэй хамаг бол нэг юм л хөө. Наач яг энэ нэтүүд чинь бас нэг арай өмнө бичигдэж байгаа шүү дээ. Өнөөдөр бол сайхан гэгээ сайхан валдийн өдөр шүү дээ. Өнөөдөр тээ бичиж байгаа яалт яваад магаш нөгөө Америкт нөгөө сагсан бөмбөгийн одоо All-Star Game руу явах гэж байгаа байхгүй юу? Бүгдээр хэсгэж байгаа. Хэцүүг харагч ин юм л ирээд. Нилээ хэцүү харагч. Яаж ч ганцаараа өрөө болгон ганцаараа. Яг очиад болохгүй л хойлоо орчноо. Йоо, нэвтрүүлгийн дараа, нэвтрүүлгийн дараа айгаа дээвэл хилдэг тань хэлж өгөө. Наач тиймээ на тань чи буруу уншаад заяа. Тэ тань дуудаа. Тань чи хас аюул гэхгүй. Би бүр буруу гэхээр бүр дуудчихдаг гэхгүй. Бүр дуудаа. Лай ороогоод ингэ. Тэ наач 40 гэдэг дуудаа. Хойч иргэдтэй. Дуудаа. Дуудаг өөртөөс нэг хол байсан лайг өөрөө дуудаад. Тэ нэг бол буруу хэлэхээр бүр намайг тойж иргэлдээрээ гэж наач тэгээ дуудаад. Зүү зүгээр ингээд чөтгөр мөтгөр ингээд сүнс мөс ингээд холоор явжсэн. Тэнд тань буруу уншиж өрөөнд очиж дуудаад. Шинжгээ өөрөө тань. Айгуул тийм болно тийм яах вэ? Тэр юм дэмий юм байна. Яг юу шинэ очижсэн чигээр чамаа очижсэн. Яаж иж байгаа л тийм гурлагийн яриа нэг сүнс өдрөл болчихсон. Үгүй ээ одоо би тэгвэл ярианы сэтгэв. Биш. Өнөөдөр үгүй сүнс гоё юм байна. Сүнсийг ойр яг үгүй. Тийм үү. Сүнсээр л дуусах. Тий, өнөөдөр чи би бод энерги гэдэг чи би сансгатай сүнс гэж байгаа юм шиг. Бараг чи дэлгэрэгтэй гээд сүнс юм байна. Аа зөв юм байна. Биш хамгийн гол нь амигт гэдэг гэсэн юм. Би зөв сонсч байгаа байхгүй юу? Олон хүмүүс. Замти одоо захаагаад. Үгүй захаагаад. Одоо олон юм байдгүй гэсэн. Зүгээр ингээд зүгээр унтчих тэгээд оо гэдэг чи тэгэл өөр юм байна. Яг энэ аяга дуурал тэгэл гай гарын. Эй, ялалт. Ганц юм байна уу гэдэг. Тэм тэм гоо арх байна уу гэдэг. Тэр чинь юу явах юм аа? Надаа бас дооны төгс энэ онгоцны. Чи онгоцс гэдэг. Онгоц. Одоо онгоцсоо юу байна? Яг онгоцор ихтэй шүү. Богоо нь юу явах вэ? Онгоцс нь ихтэй байла. Онгоц ядг гинэ. Онгоцонд бол төгөх. За онгоц гэдэг нь ч тик дараад шүү дээ. Тэр нөгөө нэг асуусан асуулт нь хариулъя. Тэг яагаад юу байлаа гэд. Тэгээ би нөгөө Төв аймаг яриадсэн шүү дээ. Тэг би одоо нөгөө юу байсан? Төв аймагийнхаа театрын 40 жилийн ойг өнгөрөөгд гарсан байгаа. Тэгээд аюу тийм сонирхолтой зүйлүүдийг хийж эхэлсэн. Одоо нөгөө урдны заа гэл тээ. Урдны бие хэсэн бол баг энэ нэвтрүүлэгт баг орж ирэхгүй л гэсэн баг. Магадгүй. Аим шиг кино үүсгэж алах юм шүү. Тэгэж бод. Аим шиг кино бол алах юм шүү. Аим шиг кино аална. Юу нэг алах бах. Аим шиг кино. Надад нөгөө яг найруулагч хараа байдгүй юм аа. Ага нэг тийм юмыг нэг өөр өнцгөөс нь хараад нэг тийм найруулагч хараа гэж байдаг шүү дээ. Тийм хараа жоохон тутмаг юм удаа гэдэг үүрэг гардаг. Үнэхээр хэрэгтэй. Илүү яг хийгээд одоо тий хүний тоглолтын хувь, жүжигчний тоглолтын хувьд одоо ингээд үйл явдлын хувьд ийм юм байж болно гэдгийг ингээд сэтгэж чадах боловч тийм ингээд онцгой сайтын тэр найруулагч хараа. Бас амир. Сая би бас сүрэг кинон дээр энэ базраа найруулагчийг анх ингээд найруулна гэлдэг чи хаадах уу? Кино найруулдаг юм хата яаж найруулах юм бол гэж харж лээ. Харж лээсэн тэгээд зураглаач хүн цаанаасаа бүр одоо нөгөө стен тайвлтынх нь тэр юм л амир юм бэл. Өөр бас нэг өөр хараа гарч байгаа. Тэгээд надад амар гой хангалттайсэн. Тэгээд бас найруулагчид бодвол ерөөсөө чи одоо ингэмээр вэ, ингэж үжилмээр вэ гэж ямарч тийм юугүй. Одоо зарим нэг ажил нь болохгүй хүмүүс үгэнд орохгүйсэн ч гэсэн тийм аашгүй. Тийм аим дажгүй санагдсан. Тэгээд зураглаач хүн найруулна гэдэг чи яг тэр юу юм блэ? Одоо тэр зураглалаа л бүр ингэж яг. Тийм. Өчигдээ тэр яг одоо амжих юм уу? Нөгөө саяхан нөгөө бид нөгөө Кевин Харт нөгөө Джимми Фэллон хоёр нэг аимшиг кино юу орсон шүү дээ нөгөө байшин руу орсон шүү дээ. Яг энэ манайхан хин мөхөд тэр үст аимш. Тэр нь яг нэг нь яг уус ялдахгүй. Кевин Харт бол яг ялд юм биш. Та тэр үхэх юм билий тэнд дотор. Би үнэ чирээд гарах байхаар. Тэг байхад би баг ухаалтаа унаж унаж байхаар тий. Тэр угаасаа нөгөө энэ нөгөө Холливуудын тий Холливуудч нөгөө Холливуудыг угаасаа утгаар нэмгэлдэг уус шүү дээ. Тэнгүүд нөгөө Холливуудын одоодыга тамирч алдартай тамирч мамчтай амин нэг юм одоо манхар бол аимшиг юм байж нэр оорлоод байдаг юм. Тэр нь бол яг үндэд бүр зүрх гав. Тэнд клаб хаагдаад эндээс манийга уншаа гарч ирнэ. Зарим нь ороо гарч ирэхгүй. Тэнд манийга уншаад үлдээх байхгүй. Наач уучлах байхгүй. Тий. Үгүй гэхдээ ямарч ихтэй юм яг тийм болгоод ингээд эмхтүүний хараар ордог тий. Нэг хутаа зөгтэй ингээд түүж игдэг ихтэн би л мэдэхгүй. Та нар тэр нэг lights out гэд lights out зүйлүү, light out зүйлүү тэр нэг кино дээр гэрэл унтлаа гэд нөгөө ингээд тэр нөгөө трейлер нь ингээд гэхгүй. Гэрлээ асаа хаал унтрахаар ингээд цааны хүн байгаад гэдэг ялгаасах. Ингээд алгуулчихдээ ингээд тий би нөгөө өөр аим шиг кинонд үзэх амар дуртай. Тэгээ манай нөхөр бол ерөөсөө огт үздэг байхгүй. Тэгээ би нэг удаа
трейлер нь үзчихэл та гэж арай шүн ингээ дорн дээр гэрэлсэн шээс гэрэл ондраатай сайхан тэгсэн чи ингээл ингэсээр агаад нөгөө чи яа нэ ингэ гээд ингээл тэгсэн чи манай нөгөө орноос ингээл боссоо ингээл гэрэл асхолонд нь боссоор агаал яг сүйд ингээл байсан чи ойрлоо цачаад нөгөө нэг орныхоо хөлбөр ингээл орны хөлбөр хүлээ бүр цохон байраа оч гэрэл асаасан бай дэ тэгэл би за энэ хүн угаасаа л бүр хизээч надтай аим шиг кино үзэхгүй юм байна шээ ер нь эргэдэг юм аимхай гэдэг Тэр чи ер нь нөгөө нэг ингэж сүнс мүсэнд даруулж ингэж тэгсэр бүр аим шиг киноноос кайф авсан юм шиг. Чи ч бүр кайфд авсан юм шиг. Нөхрөө тэгж тарчлаач ингэж тэндээс кайф авчихчих чи. Чи бол ер нь ингэ жоохон дургуй байдаг юм болсон. Би ч юм аим шиг кино дуусам. Би ч юм гоё. Чи тэндээс кайф авчих тэр нөхрийг зовоож. Би ер нь гэхдээ тэр сүнс сүдэрт очихаас өмнө ч гэсэн аим шиг кинонд аюу дуртайсан. Би ер нь адреналин ялах хэрэгтэй юм уу? Экстрим юм дуртай аадаг. Тийм нөгөө юм юу одоо паркин адреналинтэй тоглоом юм дий аль хаас. Би нэг Шанхай фильм фестивальд явж байхад бүр зэр очин тэр нөгөө юм тиснэд нь тоглож ирсэн. Шанхай кинонад өмд явах та. Тэгээд тэр дуртай аим гоё. Би бүр дуртай шүү. Шанхай дисний галзуу болгоноос сумааргүй шүү. Дайжгүй байлээ. Надад сумааргүй шүү. Дайжгүй байлээ. Яг сумааргүй шүү чинь. Дайжгүй юм байлээ гэж. Би ерөөсөө ер нь аль энэ тийм дадаа чинь Герман би гэдэгтээ Берлиний кинонад өмд явах тал тэгж парк марк орох цав гараагүй. Яг Шанхайд бол бүр зорж очим байж бүр хитэн цаг амар хөтлөө бүр амар очтой би үнэхээр яг ингээл хамгийн амар хоёр тоглоом нэр нь тоглож байна чи яг тайт юм өмд тийм өмд юмс дэнс тийм тийм тоглоомс айлх байт юу яхад айхсгүй оо чи айдгүйс юм айл шүү би нөгөө нэг дуртаг гэсэн тий би сунаас би наач би суучтэй гэхдээ би би нэг удаа ингээл нөгөө тий ганцхан юм сайд энэ харуулдгаас тэг ингээд дээш нь тар тэрнэ л чадахгүй бусдын нь суучна чи тэр суучсан ах агаа би тэр том бүр тийм том парк хятад сууж үзээг анх нэг харуулдаг юм чинь нэг одоо нэг нэг Тэнгэс кино театрын урдлт нэг хэсэг намайг оюутан болоод төгсөөд нэг жижиг нэг дараа жилээр нэг жижиг гинт хийдэг гэсэн тэр харуул нэг тийм тэр бүр амар хурцэн тэр хүмүүс нь тий яг би тэгтээ нэг амар ойрж мөрлөг үл тий хам тавьчихсан охтны маань боли гэдэг гарч юм бүр ингэж цаавал бүксээр суулгаад дээш нь бүччих гэж чавхтуулаад тэ амар тэгжиж харуулдаг чи чинь гайгүй чи бүр яг тэрний чин бүр ингэж хідэн одоо 10 хідэн давхар байшин шиг ингэ юмас гэж Монд эшүүд нөгөө яа. 7-8 давхар байшин шиг юмнууд орсон гэдэг татчихад бүгд гаруулж. Тэр бичгүүд нөөд шít. Нэг найз сар амцуулсан 3 ухаалдас их 3 ухаалд. Тийм. Тэрнийг хараа сууж үзмээр л. А? Үзмээр энэ. Тийм яг тийм дээ. Ганцаараа суугаа. Тийм. Би нэг явтад нөгөө тийм дургуун хүн чинь нөгөө санаанд явж ингээ уцаа оролдож явжгаад Хонконгийн дисней дээр явжгаад нөгөө хамт явжсэн хүмүүс маань ойлтал ийшээ суугаар их наа заа гэдээ очил. Өмнөд очилж ийн ороо л гэж бац нэг үн суучихгүй. Тэрний нэг Хонконгийн дисней дээр очдаг хүмүүс уусан мэд юм даа. Нэг том машин байдаг хгүй. Бараг гэж бүтэн ирэгдэг. Тэгээ нэг ингээд суухдаа бараг 20 30 дун суудаг. Тэр сууц байхгүй бүр ямар удаан тамлал бай тэр бүр дуусч өгдөг. Дэм юм бэлээ тийм чи. Тамлал. Тэгэл дараа нь за одоо нэгэн чи энэ дээр суучин зориг орсон юм чи одоо энэ галзуу болгоно. Энэ галзуу болгоно юм байшин дотор юм бэлээ газар харанхуу. Харанхуу ч нэг амар юм бэл үдэ анжиг нь мэдгэдэггүй ингээд сайхан ингээд үзэх чи амар юм бэл. Тэр бас амар ивгүүтэй ингэж яадаг. Тэгэхээр би тийм амар лаг дээр нь л суугаагүй. Хөхөтөд нэг сууж хахад миний хажууд нэг сая хилэн чингийн санаад орчлоо. Миний хажууд суужс нэг өөр мөч одоо болно. Одоо болно. Бүр хажууд суучод болно. Тоос нос тийс. Тийс санаанд орчлоо. Болно. Тэгээд яаж магадгүй юу гэж юм. Буухтай айгүй бол энийгээ буусна. Одоо болно л гэдсэн бүр. Тийм айгүй айгүй. 50 хүн байт. Одоо болчооч те. Болно. Болно. Тэгвэл нөгөө дээшээ ингэ тавьж байгаа нөгөө тавьд нь штэ доошоо. Үгүй цааш шууд унтын хурдаар тэр мөр бас эхгүй шүү. Сүсэн дээр үлдчихэж явчихсан. Тэр бол угаасаа тэр зүндээ үтсэн. Би бас тэр бол угаасаа яг тимнаас кайф авдаг хүмүүс тоглох юм лээ. Энэ колабон хаагддаг хүмүүс дэмий явахгүй тарч. Би одоо нөгөө Монголын паркын тэр нөгөө галзуулны амар удаан хүлээж авалт тоглосон. Тэгэл амар сэтгэл хангалуун босооч гисэн л тээ. Зүр дээш ингэж ингэж гарчаал нэг гэж баярлал тэгэл. Тэгээ уус айд хүмүүс айд гэдэг. Уу айд хүмүүс айд юм. Чи ч бол экстрим юм байна. Чи ч бол экстрим юм байна. Тий. Тэр чам энэ паркууд угаасаа ингэж кайф уугаасаа чамд одоо энэ уул хад өөр юу гэдэг юм те. Air drop юу юм уу? Ямар drop drop л ингэж хүрээр унж мундаг тийм нэл хэрэгтэй юм. Тийм би одоо тэндээс амираад амир их сонсдог ш тэгээд эмрэлээ ийш тийш уул молонд гарахгүй шүү гэдэг өөртөө баян хэлээ. Манай найз үүтэй нэг маний бацалтаа амир сайн найз тэгээд тэр үсэг ин ялцчих واخхой. Тэгээд биш албар үүдтэй. Чамуу юу нэгэд ийм аимшиг нэг өндөр мөндөр гэдэг толом гарахгүй гарахгүй хэрэг. Хэрвээ чамуу одоо нэг 10 сая төгрөг өг эсвэл зүгээр суучихгүй л яхаа гэсэн. 10 сая төгрөг л өгчихө.
Яа чи очих гээд байхгүй тэр суухгүй л бүгд юм их нэг тэр суугаад байхгүй бол тэр суухгүй гээд бүрийг яг айдлах юм байна. Яг тийм хүн хүн чинь ер нь багасаа л би угаас аим шиг кинонаас айдаг. Гэхдээ тэр Фреди мэдээс үнхээр айдаг гэсэн. Фреди аим. Тэр цусаараа тэглэмэрч нь биш. Тэр бэк намайг хамгийн анх айлгсан кино үнэ. Тэр гэхдээ угаасаа яг тэр үедээ л бүр угаасаа аамар байсан. Тэрнээс айгаг юм байхгүй байна. Тэр би тэр үүсээ яг 3 хоног зүтэлсэн шүү дээ. Хардарч. Яг тэр үед. Заваа. Түүнээ цагаан масктай нэг юм алуурч мэд нь шүү дээ. Нэг юм хөтэй хөтэй. Тэр чинь бас гайгүй. Тэр чинь бас арай гайгүй. Тэр чинь бас сүулт гарч. Фреди чинь хамгийн гол нь юм байхгүй. Яг тэр дор 90-ийн оны 3 анги зэрэг гарсан дээ. Тэгээ ин айл болгон нэг шууд 3 ангид дараалж үзсэн юм уу. Манайхан томроо нүзээд байхгүй. Би энэ ч бүр ээж аваа өрөөний болонд очиж чихээ дараад ингэ хас сонсдог байхгүй. Тэр чинь яг чад яг унтангууд яг зүудтэй. Тэр чинь унтангууд гарч ирдэг. Тэгээ яг 3 хоног зүтэлж байгаа юм шиг. Шүд болго ингээ дараа нэг гэдэг үгүй аюу байдаг хэрэг. Тий яг хоо зарим нь амар фантастик санагтаад байдаг. Тэгээд ер нь нэг бас айгаагүй амар удсан байжгаад яг кино чадад Conjuring нэг үзэхэд л бүр яг тэр бүр фул аим шиг мэдрэмж авсан. Яг тал хүртэл нь би бол яг 3 удаа гарыг гэж ер нь бодсон. Яг хоо ихэвчлэн аим шиг кино чи эхлээл нэг гоё гэгээлэг байжгаад сүүл рүү гаалт штэ. Тэгсэн чи Conjuring нэг бүр эхлэнгүүтэл бүр шууд халаад эхэлдэг. Үзэггүй юу? Нэгдүгээр анги нь. Гэтэ би бол ингээд ер нь бол аюу тийм бас үздэг юм байх. Чанг дуу муутай үздэггүй гэтчээд аяга гоо ингээд. Дуу чи кино театрт гэдэг чи аяга байх. Айлгомжтой энэ ярианы сэтгэ хай. Одоо гэтээ аим шиг нь бол үздэг юм. Ялтай бол би үздэг юм. Conjuring байх кино театрт бол үнэхээр сайн. Кино театрт ч аяга таахгүй яа. Гэртээ үздэг чинь бол. Гэтэ яг ганцаараа гэртээ аим шиг кино үздэг чинь. Оо ямар гоё. Гэтэ яг аим шиг кино аяга таа штэ. Яг ганцаараа үзвэл аяга таа штэ. Аа гэтээ би кино театрт нэг удаа аим шиг кино үздсэн юм. Ихтэрэ нарьж байгаа та. Яг тийм үед л магадгүй. Чим бол хамгийн гоё таатай юм шүү дээ. Чим гоё ингээд өнгөтэй байлаа. Өнгөтэй үнтэй ойлт. Таалагдчих л нэг кино аим шиг кино үздэг болохоос биш. Ихтэй ч бараг их хин бараг аим шиг кино байхгүй. Яг таалагдчих байгаа үед айхгүй шүү дээ. Айхгүй юу? Кичээсээ. Кичээс. Юу вэ? Зарим үедэр жоо тиймэрхэн нүд бүдэ айнах уу? Биш ээ, шал өөр юм бодогдсон байгаа юм чи айхгүй. Тэг яг нэг найрсны хадараа айгаа гадагш чи. Чи энэ ч юм уу? Одоо ингээд найз охин найрж байгаа хүн энэ ч энэ суудаад энэ нүдэ айнаад байгаа шүү дээ. Тийм үү? Гоо хагдсан яа гоо. Таа хагдсан яа гоо. Энэ сайн байх юм. Энэ хэмрэх юм. Наашаа гоо энийг хэлэрсэн. За хаал үзэр юм лээ. Одоо ориод гэж явсан юу ах хаал гоо те. Энэ гоё энэ ямар махтай вэ? Энэ бол үхрийн махтай, өвчүүний махтай бүр. Өвчүүний махтай бодод туур. Бид тэрийг хамгийн хийдэг хоол. Сэндвич гинэ. За тий салат. Тэгээд энэ бол аваад аваад юу надаа карбонара карбонара маа гэдэг нь юутай нэг гом нөөр үү тий за аваарай зочно бид нэг дайлт хий сайхан би ч одоо юм хаал мал яг мэдлэгтэй болчиход байгаа шүү нөгөө шин алхам хий гэсэндээ сая NTV яг асууна тэр угаасаа асуух гэсэн идэрэ гэлээд хаал би юм зочлоо авчихгүй тий за чи өөр ингээд гоё би энэс авчия за тий энэ шин юм харагдаад байна за нөгөө нэг ёстой шин юм гэснээс яг тэр хүн бидэд бас яриа ажилла. NTV дээр галтгооны юу лээ? Галтгоо хөргөчний тулаан. Тэр нөгөө хөргөчөнд байгаа зүйлсээр нь тий, хоёр тоогоо хоорондоо өрсөлдөв. Тийм бидний тийм нэвтрүүлэг одоо NTV ч угаасаа нэг галтгооны шоугаар ер нь төвлөрдөрчөөд. Тий. Энийг яаж мэднэ? Энэ пенне паста. Аа. Пенне паста. Пенне паста. Аа. Инх цагийг бэлэгдэж сүүн цацал өргөн. Сүү хоёр цаг компани сар шиндэн сайхан шинлэрээ. Оо энэ солиод. Хм? Энэ бүр гайхав. Чиний зочтой өгөөч. Энэ би хадгалсан байна. Энэ бүр солиод. Тийм ээ энэ гоё. Тумаа. Энэ юус идчихээгүй байх шүү Монгол нэст. Шинэ хаал юм шиг байна. Сүүлүүд нь яг тийм шинэ хаал нууц гарч ирэх юм. Аа би нэг мах юм болов уу гэж бодсон чи энэ талтай юм байна тий. Гой юм. Энэ бүр тасарч. Айн гой юм. Нэг хаа бажа. Болно. Би нэг сапс чи энэ. Тэний бихт өн. Мм. Мм. Стой юм. Бэслэг юм яа ийм гой байдаг байна. Амс тав. Гэтэ хамгийн амттай гой хоол хамгийн тархуулдаг. Юу яна. За одоо нөгөө. Аа гой нэг юм. Одоо нэг жүжигчин хүмүүс одоо эргээгээ телевизийн хөтлөгчийн эмчлэг. Аа. Давхар одоо хийгээд ихсэн шүү дээ. Ер нь аль ингэсэн.
би одоо ингээд ажилласаа гарчиж байгаа шүү дээ. Ер нь бол одоо ингээд хаанаас зурх юм байхгүй. Одоо жишээ нь ингээд ажилгүй болчлаа. Чүл болчлаа гэсэн үг. Чүлээ турм бүтэлч. Тэгэхээр би ямарваа нэг юм хий гэж зориглоно одоо. Тэгэж өөртөө одоо мотор өгсөн гэх юм уу та. Тэрнээс бол надад одоо тэр ажлын сандал ирэхэд би чадртай байсан бол өө яах юм бэ гэхтээ бараг их хөвчлэн нэвтрүүлэгт ч тэр ер нь бол ингээд за би ингээд төв аймагт ажилт юм аа гэл ер нь бол хойрсох маягтай тий. Ер нь ингээд жоохон ингээд буруу юм хийчих үедээ алдаа гаргачих үедээ гэдэг юмнаас айгүй айдаг болохоор тийм зориглож чадахгүй л байна. Үгүй би өөрөө сэтгэл зүйн хувьд одоо нэг айгүй тийм муу харагдах дурггүй гэх юм уу та алдаа гарах байх гэдэг тэгээ нэвтрүүлэх дараад яг хоёр дугаарыг ар дээр үлүүдээ. Ер нь амар их зүгтлэгч хүн гэдэг бол амар их зү. Үнэхээр ингээ харахад амархан юм шиг санагдаад мэрэгжил нэгтэй хүмүүс маань хий чадаад байгаа харагдаж байгаа болохоор яг би яагаад болохгүй гэж хэрэв би ингээ ороод гэргийг байгуулчихвал юм бол тэг хийхээс өөр аргагүй л тиймээс би юм сурна гэдгийг ол мэдээд байгаа. Гэтэ яс тэрний ард бас нилээн тий чадахгүй байж нүрээ төлж өөртөө нүүр тулж гарна гэдгийг ол төсөөлцөн байсан. Тэгээ орсон мөртлөө тэр төсөөлөс бүр амар давсан. Бурхан минь та нар чи яаж ажилтсан юм бэ л гэж бодсон. Тэгээд яг хоёр дахь бичлэгийн дараа бүр үйлсэн би. Боломжтой угаасаа чи жаа. Нөлөөс ойрхон юм чинь. Гэхдээ ойрхондаа ч биш. Үнэхээр бүр нэр ингээд би ингээд заяо текст цээжлээд бүх юм ингээд тодорхой бараг энэ үгний араас би энэ рүү ингэж харандаа гэдэг тийм ингээд төлөвлөгөөтэй ажилтдаг хүн ямар ч төлөвлөгөөгүйгээр импровизацараа. Импровизацаар зарим үед импровизацаар тэгээ би зохиолгүй бол явахгүй л гэж хэлсэн. Би бол тэр зохиолын текстүүдийг бүгдийг нь цээжлээд явж байгаа. Тийм үү. Бүгд ингэ 8 удаа ингэ текстдээ ирдэг байхгүй. Тэрийг ингэ би яг ингэ цээжлээд тэр цээжлэнүүтэ тэрийг яг өөрөө ярьж байгаа юм шиг болгочих. Импровизацаар явах юм гэж байхгүй. Аа, импровизацаараа явж болонтой гэтэнгүүт надад нөө тим чадвар суугаагүй. Би ингэ байж байгаа гинт гацчвал дахиж авах болно. Тэнгүүт би одоо ингэ зураглаач нар те тэнд ажиллаж байгаа бүх баг хамт олон дахиад хүлээлгэх болно шүү дээ. Тэгэхээр миний зүгээс алдаа гарахгүй тул эхлээд дасан тасдлаа одоо жишээ нь үгээ цээжлээд. Наад чинь за одоо би өстэй хэлээ зөө. 16 жилийн телевизийн хөтлөгчийн туршлагатай хүний хувьд шүү дээ. Наадах чиний телевизийн хөгжих карьер чинь тушаа зөө. Хүн алдаж болдгийн. Алдаж болдгийн. Тэр алдааг угаасаа алддаггүй хөтлөгч гэж хаанч байхгүй. Бүр ингээд шууд дамжуултын тэр ялангуяа ЭНТВ-ийнхэн тэр нэвтрүүлгийн багийнхан бүр алддаггүй хөтлөгч гэж байхгүй гэдгийг хамгийн сайн мэдж байгаа. За өмнө мие байсан манай амраа эднэр хөтлөж байсан тэр шоунуудыг гэтэ алддаг хөтлөгч гэж хаанч байхгүй дэлхий дээр байхгүй. Гэтэ бурхан минь аим хэцүү юм лээ ёо. А яг нэгдүгээр айгаад байгаа байхгүй. Тий айгаад байгаа. Нэгдүгээр хэцүүн тэр. А хоёрдугаар яг хуу тэр чинь нөгөө зочнотойгоо хайрцсан, тоогоочтойгоо хайрцсан, дээрэс нь найруулагчаасаа команд авна тий. Тэгээ нөхцөл байдлаа үнэн дээр яриад эхлэхээр нөгөө бурхан минь гэл шууд ярьж байгаа юм маань бүр тат зогсоо. Тань яг тийм байхгүй. Үнэхээр. Тэгэхээр зүгээр яг хуу тэр нэг олон юмнаас явахад жоохон шин. Гэтэ чи яг ингэж хэжилж явах юм л хэзээ ч тэрнээс гарахгүй. Тэгэхээр одоо юусыг импровизацаар л яв. Тэгээ би ингэж бодоод байгаа л да. Яг би энэ экспириенс хийж байгаа болохоос ш дахиад одоо шоу нэвтрүүлэг хөтлөөд яг энэ чиглэлээр барья гэсэн бол зориг байхгүй. Би одоо яг ингэ шин юм яахгүй. Одоо би жишээ нь одоо энэ хотод хамгийн анх удаа жүжиг тоглохч байгаа. Одоо театр гээд уран бүтээл намайг бас авсан дай юу баярлаж байгаа шүү. Тэгээд амт гоё жүжигний гол дүрд тоглох гээд одоо хичээгээд бас ингээд өөрийгөө сорих гээд байж байгаа. А саяхан бас 10 өдрийн өмнө би анх дээлний модель болж үзлээ. Би чинь нэг реклам зар сурчлагаа гэл тэгэхээр өгөөгөө гээд одоо чинь нүүрэн түрхдэг бүтээгдэхүүн тий хүний хэрэгэлдэг юм гэдэг юм бол би гинт сайн гэж хаад мууч болчих магадгүй шүү дээ. Би тэрэнд нэг тийм амар тийм хариуцлага хүлэх дурггүй болохоор би бас тийм юмдаа ордог байхгүй юу? Чи чи ямар юм санаатай? Батал тамтай таа. Би юм тэгдэг шүү нэрэ. Тэгээ одоо яг тийм байдлаасаа ингэ гарах гад одоо ингэ ажиллаж байгаа. Тэгээ би чи одоо ингэ тэ юу нүдтэй жоохон яар. Сүнсүүдээсээ жоохон зүйлх авах. Тэхүү. Наад чи юу вэ? За тэг яа. Наад чи нь бол миний зүгээр ингэ юу гар хамгаалах эсдэг чинь бүр хит өндөр. Хит өндөр. Тэгээ би яг өөр лүгэ хандаад бүр яг жинхнээсээ би бүр яг багаас ч ямаа юм болгочих. Тэгээ би бүр аим нэрлэхүү замтай шаартай. Би юу сүйс дорсон түүх гэдгийгсэн чинь намаг хасчих чинь нэгдүгээр төр дээр. Тэгээ би бүр ингэ итгэж чадахгүй юм чи яаж намаг хасчих чинь аа биш таавал энэ дөрөнг. Тэгээ би аюу шаартай төгссөн. Би сүйс 97-р нэг 8-та би диплом амгаалж төгсчихсэн. Би бол нас 90-өөр төсчих болох юм. Харин тэгээ би чинь бүр нөө багасаа нэг тийм жоохон шаартай. Юу гэсэн ингэ шаартай л тэгээ нөгөө хүнд ингэ хүний амнд багтах аюу дургуу. Тэгэл ингээл ер нь бол сайн авч үзээгүү 10 жилдээ. Дандаа. Тэгэл тэгээд би суйсыг бас би онц түнтэй улаан дипломтой төгссөн. Тэг мэдхгүй яагаад ингээ гүрийгээд идэм мэдхгүй. Тэгээд би сүүлрэгэ батсан. Би ер нь ингээд
би тэгээд нөгөө нэг хүн амьтанд за чи ийм тийм гэж хэлэхгүй гэж одоо ингээд боддог гэсэн учраас би багс ингээд төв амьт байсан ч гэсэн надад бас амир болох хурцтай зүйл болсон баг. Гэхдээ энэ ингэжилээ тэр тэгжилээ гэж яригдах юм баггүй. Би чинь хөөхөн ярамгт амьдрал цаашаа төв амьт явчаад ярамгт ирэл ингээд хөөхөн тэндээ амьдчихэж байгаа шүү. Нөхөр бүтээр анх байр ах юу байхдаа л ярамгт болж явахт нь амар баярлж ирсэн. Нөгөө хоёр тишээ ингээд салаад явдаг. Тэгээ нөхөр драмын чадрал яваад би төв амьт явхад би төрүүлчихдэг байл шүү. Аа мундаг. Наач юу ч биш. Наач чи яриаг гоё барьж байна. Одоо бол яг яаж байгаа гэж. Сая баажи тохиолдсон явдал шүү. Одоо бол яг ингэж байгаа шүү. Надтай тохиолдсон явдал шүү. Саяхан надтай. Тэрээс саяхан шинжлэр бас хүн гаргаж өчөөд нааша би 3 цаг 30 минут өмнө гарсан тий. Ялтаа. Яг хөдөлж байгаа. Эсгээс. Солонгос хүмүүсүүд гэсэн чинь намайг ажилд ирэхэд 330 минут дээр жамжаагүй. Яг 3 4 дахь цаг дээр орж ирсэн тэнд хүмүүсүүд бууцсан байгаа байхгүй Солонгос. Ай гоё төгжиж байгаа хөөхгүй тоо бас тий. Бас тэгэд төгжмэй гэж байна. Арайч тий бас нэг талтай ш тий гоё гоё явж байгаа хөөхгүй тий. Уус дамнаас төгжрөөд. Утэн тэнд хүмүүс бүтэн нисээд буучаад байгаа ш тий. Гэтэ одоо бүр ингээд тэрэндээ ингээд эвлэрсэн хүмүүс за ингээд төгжчихлээ тий. За ингээд манай нөхөр яг ганц хилдэг юм. Домгийн цэнхэр шуу боллоо гэл тэгэл төгжчихэд ш. Бараг ингээд машины амдрал аа. Тэнд уурлаад явах юм. Өөрөө хэлсэн юм хөөхгүй. Тэнд уурна. Эхлээд уурдаг байсан байхгүй төгжрээд өнгөж ингээд жоохон байхад бараг ийм амар их биш байхад тий. Адаа бүр ингээд одоо ингээд төгжрээнд юу их үү сонсдог подкаст олцсон байна тий. Хүмүүс төгжрээнд юу их үү бараг ингээд төлөвлөгөөтэй бараг ингээд машин тэргийн дотроо уух юмнуудаа ингээд тий бараг идэх юмнуудаа бараг авч сууж шít. За манайга төгжрүүл гоё баажи ялта үзэж гараа. Харин тэгэрээ. Нөгөөс айгүй хүн үзтээ. Үзтгий. Амар үзтээ. Би сайн амар мохай. Би сайн засгийн газрын орны хажууд сайн төгжрлээ л дээ. Би бол цагаан уулын аягүй сайн барьдаг байхгүй. Тэгсэн чи яаж ч бүр яг тэнд ингээд тийч хөдөлгөөм төгсөн газрын орны баруун талаар нэвсэн юм. Эртнэс зүгээр зүүн талаар. Нааша ингээд шууд орж ирнэ гэж тооцоод. Тэнд төгжчих гой төгжчих байгаас тийм. Ингээд бүр ингээд 40 минут ингээд зогссон. Тэгээд яг 50 идэл жахад хоёлаа ярьсан шүү дээ. Тэгээд ярингуут яг би засгийн газрын ордны тэнд байсан. 22 минут өнгөрөөд би эргүүл залгаад би одоо солин төвөргөний хажууд байна гэх. Тэгээд солин төвөргөнд машина тавиад гүөхөд би 7 минутын дотор ингээд орж иж байгаа. Үгүй гайхаш. Биш. Танаа ангийнхан энэс хэм бэ? Одоо 10 өндөр чинь танаа ангийнхан хэм юм бэ? Манай ангийнхан гэж бүгдээрээ төв амигтай байгаа. Бүгдээрээ одоо уустаа 10 жил ажилласан, бүх соёлын тэргүүний ажилтан тий баг ахмад жүжигчин болсон байгаа. Аа, ер нь аль кино шинэ баг үзээгүй. Ер нь хүмүүс аль хараагүй. Тэгээ ангиараа явцсан. Хотод одоо ойлгоогүй. Энд яг наач ингэж боддог. Гүн мэдэхгүй биш. Бид ганц нэг нэг. Одоо баг тэрийг яриад цаг болчихсон. Ганц нэг одоо толгороо жороогүй. 60% нь баг 70% үлдсэн байгаа. Биш нөгөө ганц нэг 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 бүр суперстар болчихсон шүү дээ. Аа. Тийм аа хүн байна уу гэдэг чамаас өөр. Гэтэл манай нөгөө ангийнхан ч аягүй суперстарууд байгаа шүү дээ. Манай нөгөө ангийнхан ч одоо нөгөө ангийг бол ган чимэг төгссөн байна. Одоо энэ Чинзо танай би бас үдсэн дугаар нь. Чинзо байгаа. Тэгээд гэх мэдчлээ. Чи нөгөө ангиар чи ямар анги нэ? Би болохоор би. Би нөгөө танаа. Одоо ингээд хоёр анги төгсдөг гэсэн хэрэг бидний үед одоо л дөрөв мөр болсон гэсэн үү? Үгүй тийм үү. Би бидний танихгүй төгсөж байгаа юм байна. Тийм тэнгүүт манай үед ч юм болохоор 2-2-оор анги төгсдөгс. Манай дээдлийн үе гэдэг юм бол одоо энэ драмын чадрын одноо ихч эдрээ үе одоо энэ тэгээ тэрний дэшиг гэдэг юм бол 3 дугаар курс. Одоо энэ дээдлийх гэх юм бол хасаа эдрээ эмдрээ гэдэг одоо юм. Тэгээ тэрний дэшиг гэх юм бол фантастикийн Нүүд. Одоо нэг эргээд юр очив 2000 гаруй он. За сургуульд ор төгслөө хүнтэй үргэж гүгсэн шүү дээ. Яг л аав нөгөө чамаа ингээ орлооч очив шүү гэдэг. Юу гэхдээ яагаад ч юм нэг тийм тохроо нүрдэг. Тохроо нь бүрдэг ч яах вэ нэг тийм. Аюу ингээл ер нь ингээл хүнтэй үргэх нь хэрэг аюу тэнэг санагдал байдаг гэсэн. Гэтэ яг хоёр дөрөвдөөр курсэд төгсөөд би тэгэл хүнтэй үргэсэн л дээ. Үргэсэн нь одоо нөхөрч юм биш үү? Биш биш. Аа. Шууд өгтгөө. Хэсэг үргэж байгаа нэг салсан. Анхны хайр байгаа. Нэг хүн байгаа тийм. Нэг хүн байгаа. Тийм. Тэгээд тэр нөгөө нэг энэ хамгаалалт инстинкт ч одоо ингээд 20-д хүртэл явчлаа шүү дээ. Тэрийг яаж давж гарч хүнтэй өрхөн? Ястай суйсын гадаа 8 сар уйлсан байдгийм. Тэгэл найз шиг явж байгаа л. Тэгэл нэг мэдсэн чи яг нөгөө гой өрх юм өрхийч гэгүү тэгэл нэг өрх шиг байж байгаа л. Тэгэл яг гадаадад сурна гэл. Тэгээ хамт сурах уу гэдгсэн. Тэгээ би чинь юу дүмгэрт төсч доод мод болох гэж байгаа чи юу гадаад надад яах. Тэгэл салсан байдгийм. Нэг 3 сар орчим үргэсэн мэд. Сүүсээ гадаа 8 сар үргэсэн. Үргэсэн гэж бодоод одоо хамт хоол идэж кино үздэг болсон цагаас бол 3 сар. Тэрнээс өмнө бол барыг 8 сар. Наад чинь наач юм бол үргэхэл биш шүү. Наач юм бол Үгүй ханхныхан л тийм байсан байхгүй. Аа, агнах юм байхгүй. Чи ч ихтэс тоо уйлтараа юу юм байна?
Манай хуйгаа үчиний хувьд уйлдгүй мэнэ. Ер нь. Юу? Манай тэр одоо үйлс ингээд гизээ хэлээ сууж байгаа нь хөрөн штэ. Тэр чинь бол банги үйлдэл хаан баггүй. Гэсэн чинь чиний хажууд бол уйлдгүй мэнэ. Аа. Юу яах вэ? Чи энэрлээ юу яах вэ? Ер нь ингээд ууж муухар ойлох уу? Одоо ингээд сайхан найзтайгаа болцоод одоо ингээд гурлаа сайхан сайхан найзуд байж. Наад чи бүлэх хэрэгтэй. Тэгэхээр намаа нөгөө юу гурван найзын юу гэгаад уйлдэг гэж бодчих шиг байлаа. Яг бол бас тийм ш. Зүгээр яах вэ? Эмо гэдэг нь ямар утгаа гэдгээр би ингээд энэ хүнд ингээд бодогдчихлаа. Би ингэчлээ. Би сая яг тэрийг буруу хийгээд энэ хүмүүсийг одоо ингээд дахиад авах хэмжээнд хүрчлээч гэдэг юм уу? Тийм бодлоор ад нөө өөртөө илүү өндөр шаардлагатай гэдэг утгаараа таахгүй. Тэрнээс л ингээд тийм нус нулимстай гайлдаа л үйлээд өгдөг юм уу? Шинэлээ. Энэ дугаараар явахгүй нэ. Ари явахгүй нэ. Одоо яана. Одоо таагаад яах гэдэг вэ? Ахиад их. Гэтэвэл нөө юм баггүй юм. Түр нүг ярьсан шүү дээ. Одоо цөмөр гоё нөгөө найс гэдэг юм руу орё л доо. Яг бид нар юу болов анхцгийн төрөний хоёлыг эхлэхэд дүнгэж эхлэж чад. Манай хоёрт аз аз гоё уудаг гэж өөрөө хэлсэн. Хойш уудаг шүү дээ. Би хойш уудаг гэж өөрөө хэлсэн шүү дээ. Би бол угаасаа хэлж ярьсан шүү дээ. Бага шүү дээ. Би бол угаасаа уудаг. Бичгээрээ баримттай байгаа. Баримттай байгаа л да. Ер нь та хэдээс ер нь хамгийн сайн уудаг наац цэцгөө. Гэхдээ хаанц чи 97 оных шүү дээ. Дүү шүү дээ. Ер нь бол тэгэл амир би ч одоо намайг үзгүй гэж. Зөндөө зөндөө олон насаар их чийж очиж тэгэл миний хажууд гэж амир ууж муух гол хөтэй. Чи жаа хамт хамт тачиг дээр шууд шууд нэлдэг гэдэг чинь гэр бүлийн хүрээний шавдалт гэдэг чинь тийм амар бүрөөж идэж мэдээлдэг гэдэг юм хэрэгтэй таахгүй шүү дээ. Тэгээ юу хөө? Гэр бүлийн шавдалт энэ юу хөө? Бид нар чи амар юу? Асуу манай аагийн нам нарыг мэднэ дээ. Тойр зурж байгаа л нөхрүүдэн болоод байт юм шүү дээ. Гүй нөхөр их нөхрүүдтэй хамт болчихдээ гэр бүлийн найз. Тэгвэл өөр өөр айгүй тийм зоригтой салхинд гарсан ч хүүхдүүдээ аваад явъя, агаар салхинд гаргая тий. Тэгээд нэг тийм тохируулах хэмжээний байл хэрэглэн ш. Тэрнээс бол бүр ингээл гадуур дотор яг ингээл гоё савыг гэвэл савглахalta. Яг тийм савлтын биш. Улиралд нэг удаа ингээл гэр бүлээрээ цуглаж одоо яг юу хийж байгаа, яаж байгаа гэж ярилц. Чи юу нэг савд үзсэн юм уу юу амьдралтаа? Би юу нэг савд үзэнгүй. Харин баран савд үзэв. Юу нэг тийм сав гэж бодож байгаа гэж юу? Одоо өнгөрсөн. Өө, надад нэрээ уултын бүр амар тийм сонин дурсамж байгаа. Энд чинь тэгэл хамаагүй л ярьж байна. Хамаагүй хамаагүй. Тэгээ би бол үнэхээр тийм ууж идэх юмдаа амар одоо тийм амар бүр одоо би одоо тийм нөхцөл би манай аав чи намайг ямар ч ажилтай байсан одоо хүнтэй сухас өмнө гэсэн үг шүү дээ. Ямар ч ажилтай байсан юу яах хэвээр 11 цагт гэртээ байх хэвээр гэж шаардлага тавьдаг гэсэхгүй. Тэгээ би их сургууль дахтаа ерөөсөө сууяс дээр хонж үзээгүй. Ер нь ингээл манай ангийн хүмүүс ихлээл чистэй хамаг ажилд орчоод ингээ хаяа явла амлаг уурлаа гэсэн сүүл рүүгээ 3 4 дэх гүртхөө энэ л 10 болсон байх шүү гэдэг дэгдэг болсон. Тэгээ ингээ баар маранд орогч тийм нөхцөл байхгүй. Манай хүмүүс хаяа нэг баар маран ингээ явчин тэгээл тэгэхэр нэг худлаа өнө бас дагаа явнаа нүс тэгэл харагдаа тэгээд ингээ очин штэ. Очоо суун тэгэл бүжиглэн тэр үуч нэг хаш хаш гэл нэг дуунад аа мод нарт тэрийгээ захиалал тавиулна. Тэгэл ингээ хаш хаш гэл нэг дуун нэр бүжиглрүүгүй юу. Диско нэхэлтээ асууддаг штэ. Тэгэл нэг 10 болол дөнгөж диско нэхлээл нэг хааша гэлс нэг сонсчоод тэгэл бүжиглэн дуунад найз нь хайлал. Найз нь ялаш шүү гэл харчдаг гэсэн. Гэтэ яг харигтай холбоотой нэг тийм бүр амар тийм садан төхөн хаа. Яг хэнийх нь хэлээд яг амар алдартай тийм ота дуучнид очсон байсан. Тэгээд тэр байрны найрч байсан бас нэг медаль одонгийн угаалгач байсан. Амар олон олон баяр давхцсан. Тэгээд хэдэн жилийн өмнө юм дэ би л хүнтэй суугаагүй л байсан юм дэг 26 мөнгөтэй байсан баг. Тэгээд яг тэнд очиод тэгсэн чинь ингээд тэр хоёр ингээд яг ингээд орж ирж байгаа хүмүүс бүгд ингээд заяа гэрэл нь ороод ирэнгүй нэг яг тухайн нэг X гэдэг арх модонд орсон байсан. X тэг экс гэдэг экс гэдэг айт мод нарцсан. Тэгээ бүр ингээ авдраар ингээ хана ингээ дагуулаад тавьчихсан. Тэгээ ороод тгсэн чинь ерөөсөө бид нэр театраар орсон. Тэгээ ороод тгсэн чинь ингээл яг ингээл 3-3 хундаг бол заавал ухстай. Эндээс ямарч тэгээ бүр ингээ би илгийн хувьд өөрчлөлттэй гэсэн чи бүр ингээ ямарч нөлөө авахгүй юм чи ингээ дээрээс явж байгаа шүү дээ. За тэгээд 3 хундаг архийн ингээл уулаа. Тэгээл би нэр яа надаа баларлаа гэл ингээл идэлсэн. Тэгээд яг тэр айл дараа нь амд ясны халтаа ягнаас гээд нэг юм жижиг халтаа яг тарих өгсөн. Тэгээд тэрийг бас ингээд ингээ яалчгүй ингээл ууж байгаа. Бөөнөрөө. Тэгээд тэр бол угаасаа бүр манай ангийнхны өмд ч ихсэн гоц өдрөлтөө тэр одоо хүртэл тэгээд яг гарахад ингэсэн. Ийм 250 грамм ивэр. Ивэр. Ивэр дүр арих юм уу? Ивэр дүр арих. За болчихчих тээ. Тий 250 ийм ивэр дүр арих. Тэгээд тэр ивэр нь заяа. За одоо яг тэр ерөний тухай түүхийг ярьж байгаа юм бол хиний тухай ярьж байгаа нь ойлгомжтой болчихно. Тэр нь бүр амар лаг хүний ингээд өвлүүлж мөвлүүлсэн тийм юм ивэр гэхгүй юу? Аа. Энэ иврийг одоо ерөөсөл адтай нь баг барина. Тэгээд ерөөсөө дуусахгүй гэл
Тэгээ бүр ингээд ямар ч бүгэс найдал байхгүй үү? Илэг нь хэцүү байгаа гэж тагч байна. Зарим нь явахгүй биш. Тэгэл бүр яалчгүй тулсан. Тэгэл ингээл ингэсний санаа л ингэсний санахгүйсэн. Тэгээш тэр чи 250 грамм юм чинь. 50 чинь явуулчих чинь. Ингээл тэр бол миний амьдралын аягүй тийм хар бараан дусан. Заах уу тэгэл тэндээс гарсан. Тэгтээ ингээл бүр ингээл гуйвж дайвалах нь хай шин тий. Тэгэл тэр чин яг бас цагаан сарын ч үе байлуу. Тэгээд бас байрны нэр тийм мэдгүй байсан. Хизээ сэргсэн яг тэр нэр. Сэргэхдээ хэр удсан? Маш шүлөний бас шин. Шууд тасарсан уу тэгэл? Тий. Тэгэл ангийнхаа хүмүүс чирүүлэл яда яасан юм мэдгүй тэгэл ямар ч төв аймагт байсан. Аа яс дуус яцсан. Би чин төв аймагт хаалт амьдэрдэг гэсэн байхгүй. Ер нь бол ингээд хаяа ингээд одоо тэнд байртай. Тэгээд хэрэгцээ гаруул хоноод хэрэгцээгүй бол гэрте ирж мэрдэг тийм бисэн. Тэгээд аав ээж манад одоо сонсч л байгаа хэрэг. Гэтэ тэр бол ингээд зайлшгүй зүйл гэсэн. Тэр айгуу тийм одоо юу кимдэ. Тийм ээ хүчин дорж уусан юм. Тэр одоо бол нөгөө хуулиар бид нар хамгаалагдсан. Одоо тийм тулгалт байхгүй. Гэтэ яг би нилийн бас тийм амар жоохон байгаагүй нилээ том байсан ч гэсэн тэр үед бас ингээд аюу тийм амар мэдрэмж төрж исэн. Гэхдээ наач юм бол жоохон даарахгүй л явчлаа юм чинь. Тэгвэл дугаац ингээд ярих гэж байсан юм. 250 юм. Яа нэр ингэж хэлэв юм бэ? Энэ түрүүд үүсэж ирэхгүй яг гоо бааж одоо бүр аим шиг ингээд нөө уулт муулт гээд хүндрүүсээр гоод явчлаа шүү. Өнөөдөр энэ их гоё хүмүүс таалдах байхаа миний бодлоор. Их тийм гоё гэгээл юм яж чинь. Хэрэгцүү мегапиксел камерын хүчин чадалтай хамгийн сүүлийн хүчрэг үзүүлэлт бүхий Galaxy S23-ийн урдчилсан захиалга PC Mall эхэллээ. Та урчилгаа 23,000 төгрөг төлөөд захиалгаа баталгаажуулаарай. Samsung брендинг Монгол дахь албан ёсны дистрибьютор PC Mall. Утас 7575 3535. Тэгээ манай бол нөгөө спонсор мэдээж хэрэг PC Mall хамгийн анхнаас бажи алтыг ивэнтэд ч орсон манай спонсор. Бидний хайртай спонсоруудын нэг бол юу нөгөө ингэ спонсор нэг хамгийн их олж байгаа спонсор манай нөгөө Монс Юби Хероин PC Mall гэхгүй. Тэгээ PC Mall бол угаасаа таавах мэднэ. Албан ёсны эрхтэйгээр Samsung брендийн бүх хэсгүүдийг цаашаа дээрэс нь бол Samsung-ийн одоо S23, S23 Plus, S23 Ultra гэсэн загваруудыг PC Mall дээр Монголын суур хаан ч ухаа хамгийн хямд үнээр буюу одоо гурчлахаан 23,000 төгрөний уурчлалт өгөөд энэ утас явчихаа. Энэ болохоор S Plus нөхгүй. Plus нь. Тэгээд одоо ингэ бүх төрлөө. Тэгээд дээрэс нь энэ гурван төрлийн утасны уурчлалга, уурчсан захиалгыг хийгээд та бүхэн адаптерын, кейсийн замун энэ Galaxy-ийн Buds 2 гэдэг Pro гэсэн юм чиг хвчтэй тавханд очиж байгаа гэдэг нь бас хэлмээр. Тэгээд энэ нөгөө өөр хаан чим бэлгтэй юм гоё. Дээрэс нь хамгийн бага юм уурчлагатайг бол өөр хаан чим байхгүй байгаа. Тийм байна. Тавхан PC модоос хамгийн гол яг албан ёсны хэрэгтэйгэр гэдэг нь хамгийн чухал. Дараа нь хэрэв асуудал гарна нэлтэн зүйм болно тий. Та яг өөрөө албан ёсны газар нь очиж гар дээрээс шиг тэнд очиж тэр газар тага шууд яаж удаа шүү дээ асуудал шийдэж болно. Тэгэхээр албан ёсны гэдэг бол хамгийн чухал хамгийн одоо баталгаатай гарантитэй зүйл байдаг. Тэгм болохоор тавхан PC модыг зориороо тэгээд урьдсан захиалга явуудж байгаа. Тэгээд Samsung-ийн S23, S23 Ultra, S23 Plus гэсэн зургууд дээрс нь одоо Android-ийн хамгийн шилдэг утсан угаасаа Samsung Galaxy яваад тавхан PC мод саваа. Амар сурчлага хийлээ. Сайн бол телевизэн хөтлөгч хэлсэн шүү. Амар энэ би одоо энэ би токолыг ингэж хөдөлдөг бол тэгээ. Сэтгэлээсээ хэлээ. Одоо энэ би токолыг ингэж хөдөлдөг бол тэгээ. Эх хөдлөн гэдэг чинь тэгсэн. Зүү. Амар хэцүү юм лээ. Наад үн чи одоо 4-р 5-р жилдэр гоорч гэн 5-р жилдээ шүмжүүлэл явчих. Би ингэж одоо ингэж яг ингэ гонилаа сууж идэх байхгүй нөгөө нэг юуныхаа ингэж хальт ингэж гараал ингэж нэвтрүүлгийн тэр гэсэн чинь тоогоч нар юу байгаад чи гайгүй чи зүгээрөө чи яач үгдсэн чи наадсан жоохон фейлдэл энэ гэдгсэн чи юус ойлгохгүй чи чинь жүжигч юм тийг гэдэг. Чи ямар хаалны тоогоч гэдэг чаа цалиг. Тэгвэл би одоо энэ Европ хаалны тоогоч болчиход байна. Аа цалны тоогоч мөртлөнгөөсөө би одоо Европ хаал гэдэг нь ойлгож байна гэж аймарсаа ойлгож байна гэдэг. Өөрөөр. Тий аймар өөр. Өөрөөр. Жүжигч хүн бол урдчилж бэлдс найруулагч өгсөн тий зохиолын дагуу, текстийн дагуу тэрийг өөр юм болгож хэлхэлг бол үйлдэл харцсан үртэл төлөвлөгөөтэй. Юу чим бол импресацаар явуу штэ хөтлөгчтэн бол. Импресац гэдэг чи аамар юм лээ. Би чиг баажи алтар бол чинк импресацаар явчихдаг штэ. Хаалт штэ. Даалтын мэлээ би эсвэл үтсэн штэ. Тэгээ энэ доктор очгоо. Энэ би доктор чин тэр чин нэг жоохон юу бодохгүй. Жоохон зохиолын дагав. Жоохон альбисны болчих штэ. Мазрантал та энтертайм. Гэтэ жоохон юм болонгод би чи ингээд юм дорч. Тэгээд ингээд тэрнээс бол ингээд тэлтрээд ингээд буруу зүйл. Яг тэлтрэхээр аамар ивгүй юм лээ тий. Би нэг удаа ингээд бидсэн чин ингээд яриад яжсэн чин дуваач та гэдэг нь хэлдэг юм. Тэгэл дуудгалц. Юу лээ дараа нь юу ярих гэж ила гэд бүр ингээд шууд мартал тэлтэрхээр амар юм бил. Нөгөө тэр чинь нөгөө тэлтэрхээр тэр камераар
камерын ард байгаа зурглаач нар энд байгаа зочдод тогооч нар нөгөө найруулагч ингээ хараал байж байгаа шүү дээ. Тэгэл чин дунд чи ингээ чимэг авахаар бүр өөр ингээ тэлдэрдэг бас. Юм ярих хэрэгтэй байхгүй. Яаж байгаа юм ярь? Худлаа өмнө ч хамаг юм. Бүр тэр. Тэгээ саяхан нөгөө маск чавны нөгөө анхаах нэг тэлдэрж байгаа бичлэг тавьсан шүү нөгөө орох гэл бор хойлол. За дуучлаар манайхаа алгаан ташаараа гэл дахиад хэлсэн чинь дахиад бор хойлол тэр хэсгээ тавьсан. Тэрийг үдэрэд их хөтлөгч анхаах. Тэгээ тэрийг үдчихэд би бас анхаах тэлдэрдэг юм байна гэж бодсон. Юунаас тийм юм бэ гэдэг нь. Би бас ингээл нөх уйлж муйлаад ахшаа. Оо тийм шүү дээ. Тэр дүүблдэг гэдэг бол телевизд бол одоо яг л кино шиг ялхаггүй л ойлголч үү. Манай кинонд ч юм аа зүрхээс эхний ингээл дүүблүүдээр хүнд ингээл одоо тийм одоо ингээл яг ингээл бүх юмаа гаргаад ингээл зүвж хэлчихээр бас тий. Гүчид өөр юм болголт гэж сочдог. Бид нар ингээд нөх өөрсдөө баян ярдیں۔ Гаргасан дуугаа яг бичлэгтэрэл ганц дуулчихж байгаа шүү дээ. Дараа нь хизээч бичлэгчгээ дуулдаг байхгүй юу? Өөрчлөлт байхгүй дандаа. Өөрийнхөө хим маягт оруулж ирдэг байхгүй юу? Одоо ингэ удаанд болохоор одоо бидний яг энэ нөгөө гадуур амьдар дуулж байгаа намаад байгаа цэнгүүд бидний бичлэгтийн намаа цагаас бүр газар дэнгийн шиг өөрөхгүй юу? Тэгсэн чинь сая нэг удаа нэг гин нэвтрүүлэг дээр телевизийн нэг нэвтрүүлэг дээр намаад байгаа цэнгийг заавал ам баримт хэлүү нэг юм дээр нэг юм боллоо. Тэгсэн чинь юурээсөө болж гэдэггүй нөгөө дуулдагч гээд 20 жил дуулсан байгаа шүү дээ. Тэргүүрээ явчих гээд тэр нөгөө ч нөхөр айгүй юм биш шүү дээ. Тэрийг мэдгүй юм шиг би одоо бүгдийг мэднэ шүү дээ. Та хэдийн сонсдог өөр бидний дуулдаг өөр аахгүй бид чинь гэдэг нөгөө тийм нөгөө одоо намаадагаас ингэ гэдэг чинь ингэдэг гэсэн бид намаадагаас намаадагаас ингэ тэргээ шал өөр хэвчих байдаг аахгүй тэгэнгүүт яг оргин нэг гэдэг шигэд болно гэхээр тэр нөгөө өөр юм болгоно гэдэг чинь карта оруулаад улам гоё болгоод дуулж байхдаа нэг нэг юм нэмэл нэг нэг юм хасаал болохгүй хүмүүс ахгүй бол хасаал гоё болж бол оруулаад ингэ нэмж хасаар гад ингэ гоё болчихдог аахгүй ямар ч дуу ямар бүх дуу нэр баг насанда крашлдаг гэсэн шүү дээ ярьсан чи Тэр чим баг нэг юм саарл үстэй байсан. Тэгээд нэг юм саарлын өмсцэн байдаг баха. Тэгээд санаад. Тэгээд баг залын урд ингээл үү өргцэн үү? Тийм. Шараар сарлаа будцсан. Тэр ихтэй баг машины будаг үсэн. Үгүй нээрээ. Тал ус үмцэн шүү дээ тийч. Түгээд дараа нь. Нөхөр битээр хөрмөө авил юм. Энэ амтлыг урьна гэж амд боддгоо. Яа тэгэхээр битээр нөгөө сүлд нь юу? Бичамаг. Насан туршлаа. Насан туршлаа. Хөрмөө хүмүүс тэр дуулд болулдаг та. Ер нь гэхдээ нөхөр юу яасан шүү дээ. Санкт Петербург. Тэгээд нэлээ олон жил бас хол байсан. Тэгээд энэ дууг өсвөл дууган болгож дуулж хол байгаа хүмүүс бол тийм насан туршдаа ажиллана. Тийм ер нь бол энэ дуунд амар дуртай. Ер нь олон дунд дуртай болохоор хөрм хийлийн бол юм нэг авчирна гэж ярьдаг гэсэн. Ямар ч хэдийн урьдчлаад хийлчий. Дараа нь залгаад хөрм болох гэж байгаа гэж. Хөрм хизээ хийх гэж байгаа юм бид. Хаа жоохон хэмтхэн гэдэг. Хаа жоохон хэмтхэн. За ба тэгээд заварахгүй. Уран бүтээлч хүмүүс бас өөртөө ямар хэцүү тийм мэддэг болохоор тэгээд бас нэг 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 бас тэгж өнгөдүүлэх амар дими санагдаад байна. Амархан хэрэг ер нь баг тэгдэг юм дөө. Ер нь. Тэр нь бол өөртөө нөгөө залгийн мэддэг учраас бид нар манай урд их юм ойлгоно байл. Наа чи яг наа чи нөө мас цантаа шүү дээ. Нэрээ юу? 500 татчих, 500 татчих, 500 татчих гэж үсэн. Энэ захтай наваа яаж гэж. 500 татчих. Хоёр аав ээ 300 авчих уу гэх. Ямар нэм нэрээ сэтгүүр авах. Хоёр аав үсэн. Би яаж цавчих уу гэдэг. Энэ болохоор яаж буулах вэ? Яг хүүний юу өөрөө гэсэн. Мэгжлэг нь онцлог нь. Хоёр чинь болохоор нөгөө шоу юм. Яаж цавчих уу? Бажи болно шүү дээ. Яаж 5-ыг 6 олох уу гэдэг юм бохгүй. 5-ыг хүн 5-ыг 6-аад л хүчлээ. Тэгэхээр 6-аад л дулж ирдэг гэдэг юм бохгүй. Тэр яалтыг тэтгээдгүү 500 хасна гэдгийг мэдж байгаа. Хойгоо тэтгээдгүү 500-ыг цавчин гэдгийг мэдж байгаа юм. 6-аад болохч бол тэр нь цавчаа гав тэр хад би нүр авахсан тавал авчин үзлээ тий. Тэгэхээр тэрийг нь бас тааруулж. Яг гоо ингэ 3 өөр төрлийн хүн байгаад байгаа яг болно шүү тий. Яг ингэ би бинийгээ цавчих гэдэг бол бас хэцүү шүү тий. Хоёр татаас би бинийгээ цавчих гэдэг үлдэж хизээч хамт юм бүтэхгүй тий. Бүр тий. Гэтэл хоёгийн уудтаа манай хэрэгтэй аймаг цавчих байгаад байна. Энийг үнэн. Хоёрын урд байгаа манай Монголын ууган өлтрөд нэг сүү хөвцөд компани маань бүтээгдэхүүн Biofit хараг гэдэг. Энэ Biofit хараг маань Biofit чавхтай ашигтай бактери, кальцийн баялаг, гений өөрчлөлтгөө нэмэх уртасгагч гэдэг бодлого байгаа. Наа чинь болохоор ерөнхийдөө нөгөө эмгэгтэй хүмүүст их бие галбай барихад те хоолоо шингээхэд их тохиромжтой. Амар сайн мэддэж байна. Яа тэгэхээр энэ нөгөө юу яадаг вэ? Ихвчлэн нөгөө нэг дэглэмийн үед нөгөө бас амар сайн нөгөө үег өгдөг. Тэгээд дээрэс нь нөгөө нэг өвтгэн сайн гаргадаг.
Харин өгдөг ин чи чавхтаа учраас. Чавхтаа учраас гэдэг сайн гардаг. Тэгээд энийг бол ер нь турыг гэж бодож байгаа охтууд ер нь байнга л хэрэглэдэг баг. Би ч гэсэн нэг турыг гэж бодож байгаа охтуудад найз залуучууд нь авч өгөр. Аа зүгээрээ. Тий. Тэгээд тийм тийм валентин хамгийн гол бид. Аагүй баярлалаа. Ерөнхийдөө бол жимстэй таргийн нэг тэгэл өөртөө зориулал авч яваад идэггүй шүү дээ. Гэхдээ яг энэ чавхтаа таргийг бол яг өөртөө зориулал. Тий шүү дээ. Ер нь жимстэй тарг сүүгийн тарнууд жимстэй тарнууд ер нь гоё л та хүүхдүүдэд аавыг л арай жоохон том салгаа тань болдог. Энийг бол яг аюугаа аюугаа их тамдаг хүчтэй байсан чинь. Хүүхдүүдэд аавыг гэснээр хоёр хүүхдтэй гэсэн тийм. Тий хоёр хүүхдтэй. Хүү охин хоёр хүүхдтэй. Удаасны хоёр зэрэг. Тий хоёр хүүхдтэй. Зөвхөн төв байна. Аа. Зүгээр шуламлаг зан хөдөлтөлтөг байж байгаа хэвээр хоёр гуй болохоор. Би ч аа гэхдээ хатуу юм шиг үлээ манай нөхөр намайг жоохон хатуу гэдсэн. Дэрэсэн чи чинь нэг зэрэг гэртээ ингээд ганцаараа ихтэй гурван эрэгтэй хүнтэй аюу хэцүү шүү дээ. Би ч амар үнгүү үйлчлэх зэвэрлэгч. Гэхдээ хамгийн гоё нь одоо наваа давраад байл гэх хэрэгтэй хүмүүс. Хамгийн гоё нь хоол хийдгүүл нэг тийм давуу талтай болохос шүү. Тэгэл бусдынх нь хоол хийдгүү давуу талтай. Хоол ганц нөхөл хийдэм үү? Тий, манай нөхөр манай энэ хадамаа өөр амар гоё хоол хийдэг. Хадамаа аавч хоёр мөнийг хоол хүмүүс хийдэг л да. Тэгээд хараад манай нөхөр өөрөө бас нөгөө хоол хийх аюул уртай. Тэгээд би болохоор нөгөө айлын хоёр дахь охин тэнгүүд нөгөө цэвэрлэгэн дээр тунцсан. Их чи дандаа нөгөө тий дагинцсан. Би бол дандаа цэвэрлэгээ дагинцсан. Тэгээд их чи болохоор хаалаа дагинцсан. Тэнгүүд би нөгөө цэвэрлэгэн дээр аягүй сайн. Тэрийгэл хийдэг. Түрдэггүй. Тий түрдэггүй. Манай нөхөр ингээл гоё хаал хийдэг болохоор нь тэгээд эхлээд өө чи ямар гоё хаал хийж юм бэ гэж л анхнаасаа л угаасаа шпагетти хийж өгвөл нэрс юм чи. Тэгээд тэрийгэ ойлсан хин. Тэгээ одоо бол бүр давар цаа одоо жоохон давраад байгаа хэв би. Хүүши хоол моола хий гэж яссан юм би чиг. Одоо жоохон зайг. Чи гэдэг үлсөөл нь штэ. Ер нь бол тийм тал руу шилжчихсэн. Наач юм юу вэ? Давраагүй зү. Байгаль юм. Манай их нэр тэгдэж штэ. Би ингээл ажил мэл тарж байгаа ойтой. Бас гэртэ хоол идэм үү? Би байнг юм. Манай их нэр угаасаа хоол идэггүй. Хийх өөрөө ч дурггүй. Тийм би бас. Бас амар дурггүй. Тэгэнгүүт өмнөр тарцсан уу? Аа за за. Бид гурав байжлаа нэрээ хоол ачих юм уу? Би чинь нөгөө тараад оройд чачих гээд байгаа шүү дээ. За тэгээд үгүй харин ача хоол ячиг. Энэ тиймэрхүү байдалтай байна. Хөөе бай чи нэг юм асуутаа. Чи сайн гисэн чи чинь нөгөө нэг энэ тийм нэг галтгоонд орсон чинь урал зурчихад байгаа шүү дээ. Гүү шивэ би гүү. Их би чинь чамд ихэ заагаад хэсэж шүү дээ. Яг бараа насаараа хоол ийцсэн юм шиг. Тэр чинь нөгөө зэрэг жин нэг телевизэн юм бол жоохон ойлгоч л да. Энжээс найруулагч командаар заагаад өгч дээ үгүй юу. Ингээд хэл тэгэж хэл гээд. Үгүй тийм л да. Гэтэ ер нь чамд юу н заахаар байсан чи эхнэр эхлээд команда авчиж байгаа хгүй энэ хоол ийм чинь бид нар чи ямар хоол хийх гэж байгаа мэдгүй ороод ямар сайндаа л надаа манай эхнэр орохдоо хоёлаа банш хийх гэж байгаа шүүгээ хэлчих юм бол би аа баншны гол нэг имэрх байх хэрэгтэй гэдээ ойлгож штэ за одоо ингэ юу хийх гэдэг байгаагаа хэлэхгүй сүрприз ойлгоод байгаа хгүй чи дуралдаад байгаа штэ тэгээд гуйлаа зуучихдаг юм би бол эхнэрийн заарт орохдоо би эхнэрийн заарт орохдоо бас тэрэн дээр хэлсэн байхгүй зарим нэг юм шараарэ гэж хэлэх юм таад нэг зөвлөгөө сайн өгч чадахгүй. Тэнгүүтээ би бас наадах чинь бодсон. Би болохоор нөгөө рататуй гэдэг дээ шүү дээ нөгөө. Тэрийг хий гэж бодоод тэр рататуй гэдэг ингээд нөхөртэй эхлээд хилчээ гэдэг хэлсэн чинь манай нөхөр ойлгохгүй. Тэгэхээр нэг харахтай кухлын кинон дэр байдаг. Ягаа сүүл нэг ингээд амсаад байдаг шүү дээ. Нөгөө харахтай кинон дэр тэрнээр байдаг гэсэн. Би зэр кухлын кино ч үзээгүй. Гэхдээ чи сандалтаа чи үзсэ гэсэн нөгөө төч чинь би үзээгүй. Наадах яриа болооч гэх. Тэгэл манай нөхч одоо эхнэрээ зодддаг яа гэдэг болсон шүү дээ. Галас нь коментэр энэ эхнэрээ яг зодд юм байна гэлээ. Тийм зодд юм. Тэгээд бүр хувь чатаар нь барыг айтайхан байгаараа хэвээр хүний өхнийг хайрлах чадахгүй л мэтгүй л. Тэгээ манай нөхөр битээр чинь бүр за энэ чинь бүр алаан талаан болт юм байна гээд. Тэгээ одоо битээр ингээл нэг би биндээ ингээл бас нэг пост мэс нэг тийм сошиал биш ихгүй бас тэгээ нөгөө хоорондоо найзлах болохоор байс хийж байгаа энэ хоёр салччихээ хэлээ. Харанда нэг френд биш байхгүй. Тэг бүр ингээд шууд ингээд френд биш болчихсон. Яа френд биш болчихсон гэдэг. Френд биш болчихсан арай. Албаар. Албаар тий. Бүр ингээд олон юм яриа ингээд хаа тий. Тэгтээ яг нэг ганц хоёр зураг байдаг л да. Гэтэ нэг баян зураг хийдэг болохоор бай нөө нэг тийм бичдэг хүмүүс чинь ингээд фэйсбүүкээр нь байгаа л явчихдаг юм шүү. Тэгээ нэг юу болохоор. Сүүч мөнгө тэгдэг юм шүү. Тэгээд манай нөхөр одоо тэгээд байдаг шв. Чи одоо хамт ахуулсан зургаа хийж гэдэг ишгэ ааш шиг ингээд хүмүүс хайрлаж яваараа маваараа гэдэг. Яах гэж байгаа юм амир хийх зүг комент хийчихээ. Би нөгөө нэгтрүүлээд байдаггүй. Би бас эхнэр жоохон цааш л хөө эмхтэй гэдэг ихгүй юм. Тэгсэн чинь энэ нэг тэнийг юм хүний сайхан охиныг авч сууж байгаа хөө эмхтэй гэж хүүтэн хүндий дуудаж байгаа. Энэ харваас тийм бүтггүйгээр хөлдөөмөлд ялуус тэр юм дээр л тэр. Тэгээ ам манай амарч юм. Би энэ нэвтрүүлэгт үнэхээр дэмий орлоо гэдээ гарсан өрөөнд бол хямарсан зүйл. Цааш нь бол амар юм ингээ стресс хүлээж авдаг шүү дээ. Гэтэ манай нөхөр сони юм жоохон айцсан ч юм шиг жоохон юм хэцгий ч юм шиг ингээ царайтай яг тэр нэвтрүүлэлтэй байдаг хгүй яагаад гэдгийгс чи дөнгөж ороод махаа ингээ хэрчих гараад зүссэн. Тэгээд тэлтрээд
Тэгээ дээрээс нөгөө өөр айгаа өөрийгөө лаг хоол хийдэг гэдэг юм мэдэрсэн байгаа шүү дээ. Ерөнхийдөө ингээд банктай хоол хийдэг. Ер нь бол араал бараг төрүүлээ да энэ төр гэж бодоод орсон маш тэнгуут гараа цэсэл ихлээл ингээд фейлдэл ихлэж байхгүй. Тэгээ бүр ингээд сонин царайтай болоод бүр ингээд би болохоор ингээд хараад мэдээд байгаа байхгүй. Тэгээд амхандаа ингээд яарч мараад ингээд эвтээх ингээд яарч мэнэнгүү тэр ихнэр нь юм хөөрхөн ааштай байх чинь тэр нөхөр нь бүр нэг аир зүүн царайтай. Тэгээ бүр тэгээд ванга шиг хэл ин яг ихнэрээ зодддаг гэж юм. Монголчууд яг тэр нэг элдэн үнц ямар ч юмны доор бичдэг компьютер угаса дэлхийн өөр хаач явахгүй ха. Хамгийн супер комьюнити тентэс толж байна шна ер нь. Цэрсдэ хүнийг бол нэрийг. Тэгээ пост мостууд нь харахаар бүр яаж сэтгсэн гэж бодмоор амарлаг. Тэгээ зарим пост мост тээ. Коммент алан тээ. Коммент бол зүгээр хаан дараа зүгээр амар. Зүгээр. Тат бай Harry. Ой төчнөө гоё тартар тайлна. Ваа гоё. Энэ зөв. За энэ яагаад Монголоос өнөөдөр ийм юм дүмгэж шинээр гаргаж ирэж ингээд сюрприз барьчихваа. Юм хөдлөж ийнэ гэж. Чи тартаад гэх үү? Үгүй маань энийг чи. Энэ гэхдээ үнэхээр гоё юм. Тэ. Тийм үү? Тийм. Наа чи гэхдээ энэ манайх энийг гэсэн шүү. Үхрийнгээр биш, энэнгээр тулгар маань. Үхрийн хилэн сэндвич гэсэн юм. Үнэндээ тасрах юм. Үхрийн хилэн сэндвич гэсэн наа чи тэ. Гоё. За өнгөсөн гэсэн одоо таргалж байгаа бүтэц гэх үү. Салбит бананаа ч. Алга. Түрүүнээс хаш нүдэрээ хагаад. Хоёо ажиллаа шүү. Урдаа хамаг юм өөрчлөж тавьчаад. Энэрл маань түрүү хийсэн. Одоо ингээд чөлөөд уран бүтээл болж байгаа. Одоо ингээд сайхан юм юм тоглоод телевизэн нэвтрүүлэг хийгээ, жүжигэн тоглоод, кинон тоглоод явж байгаа. Одоо нэг бас нэг жүжиг түр яриадс нэг жүжиг тоглож байгаа. Тэр жүжиг ер нь ямар жүжиг хизэнээс тоглож эхлэж байгаа. Яадаг жүжиг вэ гэж. Ер нь л ихлэд хамт олонний танилцсанаар санагдчихэв. Төрүүний хилсэнчлэн нөгөө манаа нөхөр орс сураад өгсөн гэдэг жаа шүү дээ. Тэнд болохоор Монгол улсаас 10 хүүхд цахилгаар сурсан байхгүй. 5 эрэгтэй, 5 эмэгтэй. Тэр нь бүгд нэг хамт олон байгаад хүүхдийн чадрын жүжигчин гэж ирээд гівчэг хүүхдийн чадар яг би яг хэлж мэдэхгүй нэ аваа гүн гэсэн. Одоо нэг орон тоо байхгүй гэдэг. Тэгээд тэдний маань одоо манаа нөхрөөс бусдынч бараг 80% нь улаан үндийн үлгэр гэдэг театрт очоод 7-8 жил ажиллаад тэгээд за одоо бэлээ одоо хэдийн хүртэл хүний нутагт байх уу. Тэгээ ерөнхийдөө мэрэгчлийн урлагийн байгууллагт ингээд ер нь ажилласаар гэсэн гэсэн үг. Тэгээд эргээд ингээд Монголтаа юм хийя гэд сая шинэ жилийн үеэр Pop Chow гэд тгсэн. Тэгээ манаа нөхөр мэдээж хамт олон нэрсэн. Тэгэхээр одоо ангиараа нэгцэн нэг хамт олон одоо нэг үеийн уран бүтээлч болчихж байгаа гэсэн шүү дээ. Тэгээ Pop Chow гал амар амжилттай тавиад дуусгасан. Тэгээд энэ үед болохоор инээмтгий хүн гэж жүжиг тавигдчихж байгаа. Тэгээд тэр жүжиг нь болохоор даваа сүрэнгээд одоо тэр ангийнхан охин ангийн дарга байсан гэлөө дээ. Тэр охин бол одоо найруулагчаар найжлна. Тэгээд ер нь тэр хамт олонний бүтээл. Тэгээд ерөнхийдөө бол анхнаасаа намайг нэгтэй тоглол одоо оруулна гэж байгаа. Би бол импро театрын юм бол яг аль бизнес нэг гишүүн биш. Одоо тэд нэрт ингээд бас CD төгссөн нэг хэсэг оюутнад бас байгаа. Тэгээд ер нь энэ жүжигэнд ороод ингээд хараад исэн чинь энэ дүр дээр чамаа гамаар байна гэж санал тавьсан. Тэгээ би бас орж үзмээр гэсэн. Яагаад тэгэхээр үндсгэн арай өөр юм. Одоо нөгөө орд олон жил ажилласан. Тэгээд дээрээс нь нөгөө аюу сонирхолтой байдлаар тавина. Тийм. Тэгэхээр одоо миний хувьд болохоор бас нэг уран бүтээлч хувьд бас нэг том одоо нэг аадал явдал болчихж байгаа байхгүй. Тэгээд яг ойлгох би нөхртөөгөө бол хамт ажиллахаас бол зайлсхийдэг. Ерөнхийдөө нэг тийм ажил амьдрал санагдаж байгаа шүү дээ. Ажил амьдрал нь ингээ ялгахгүй байгаа юм шиг мэдрэмж төрөөд идэх байхгүй. Тийм учраас нэг тэгж хамтарч ажиллаж үзээг үүтэй. Тэгээд тийм юм чинь гэртээ төвчнээ ажил дээрээ төвчнээс хэцүү шүү дээ. Яага. Энэ бас үнийн ордо шүү дээ. Юу нь бол тэгж хэл. Тэгтээ ер нь бол ажил дээр байгаа ингээд аль биесний харилцаатай байна гэж хизээч байхгүй шүү дээ энэ чинь. Хоёр гэр бүлийн хүмүүстэй ингээд байгаа би ингээд чих юм очиуд яагаад аль гинс дээ тийм үү? Ер нь тэгэд яг энэ удаа бол ингээд хамтарч орж байгаа. Тэгээд айгүй сэтгэл хангалуун байгаа. Одоохондоо бол одоо нөгөө нэг л удаа юм чинь дээ явуулагч дээ. Одоонд асуудал гараагүй байгаа. Одоохондоо бол ямар ч асуудал гараагүй байгаа. Илүү их айгүй халамжтай байгаа. Надаа айгүй гоё байгаа. Ер нь тэгэж халамжлуулах гэдгийг мэдсэн бол эртхэн хамт ээж гэж бодсон. Цай авах уу мөх үү гэж мэгээд нэг тийм сэний айм романтик ай. Тэр нэг тиймэрхүү байгаа. Тэгээд энэ уран бүтээлээр болохоор мэдээж амар шинэлэг болно гэдэгт бол итгэлтэй байгаа. Тэгээд яг одоогийн байдлаар бол маш тийм
хэвчэнтэй бэлтгэлтэй тэгээд ер нь тайзны байдлаас харахад ч гэсэн хоох эднэр ингэж ажилт юм шти манай Монголд ингэж ажилт хөдөг гэж би хүртэл ингэж бодоод наас анзаараад байгаа тий жүжигэнд нь амжилт төсөө тэгээд нөхөртэйгээ гой ингэж бас нэг уран бүтээл ингэ хамт байна гэж өөрөө амар гой дурсамж واخхой тий тий яад бол би нэг юм тэгэхээр манай их нэмтэр эгэлдээс хамт ажиллажсэн мөрлөө нэг ч удаа хамт эфир зурж байгаагүй юм бэлээ тэрэндээ хожим харамсдаг واخхой а та хоёр хойлож жүжигч юм байж ингээд тэг урлагийн хүмүүс үүж хамт нэг юм хийгүүл хожим нь харамсч магадгүй واخхой энэ эмт хүн визуал рамен жүжиг 2023 оны 3 дугаар сарын 4-өөс Орсын шинжлэх ухаан соёлын дүвэн тайлснаа өдөр бүр би энэ асуултыг асуухгүй бол уус болохгүй нөхөр чинь 4 цаг шаас охтоо гэртээ ингээд сүрчиг өнөртөлөө ороод ирвэл яаж хүлээж авах вэ ер нь манай нөхөр аюу хорой ирдэг Утгийч хүлээд авах юм гэхгүй. Гэтэ аим тийм санаа зовх юм байдаг байхгүй. Яг хүмүүс мэдээж залуу хүмүүс ууж идэх үе гарна тий. Тэгээ би ингээд нөхрийг бол ингэж ажиглаад идэв. Хайгаад идэх хүмүүс байдаг шүү дээ. Одоо жишээ нь ингээд тий баяр ёслол хайж яваад идэх хүмүүс байдаг шүү дээ. Яг тийм биш үү? Ямар нэгдүгээр. Тэгээ хоёрдугаар дарс төгссөн гэхээр угсаа ойлгомжтой. Оо, шоколад өндөр байгаа шүү дээ. Маш сайн. Маш сайн шоколад. Тэгээд ирээд бас ингээд хэрвээ ямар нэг юм ингээд одоо тий алкоголь хэрэглэжээд ингээд шалчнаас суваад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Эсвэл дотроос нэг хүн гарч иж мэрэлт хийдэг. Тийм биш амар тийм нэг тийм. Школ нь гоё хальтаа тийм. Одоо ер нь арт төгссөн хүмүүс гэдэг классик уулттай гэж хэлж болох болоо тийм нэг. Одоо тийм энэ тэрнгээр өнхөрт өнхрөө байхгүй тийм. Ер нь бас дүнг болоод байхгүй. Цаатай. Хөгжилтэй. Тэгэл гоё ингээл тийм идэж байгаа л тийм нэг тийм уулт гэхээр ингээл уугаад байхгүй нэг тийм гоё юм нэг хаппи өнгөрөөч чаддаг юм шиг санагддаг. Тэгээд сүрчиг уугаас өнөртөхгүй юм биш тийм. Одоо сүрчиг өнөрт тэж үзээгүй л юм л да. Гэтэ ер нь өнөртөх юм бол жоохон эвгүүл явах байлгүй дээ. Эвгүүл байл. Тий, эвгүүл байл да. Гэтэ ер нь хаа очиж одоо тэгээд нөгөө аавар авах гэдэх юм гээхгүй. Манай анамаг яг бэр гуугаад явж хахад тэгж хэлжсэн. Нөхрийнхөө юу болгоо мэд гэж бичиж хэрэгж хэлжсэн. Яг ингэ нөгөө юу яг бэр гуйлгаад би явж байгаа штэ. Тэгэхэд манай нөхөр Казахстанд ажилтаа байсан л да. Яг бэр гуйлгаж байгаа. Тэгээд намайг одоо нөхрийн хамтдаа сутд ирээд авд. Тэгээд яг явхад аав яг тийм гэлс. Тэгтээ тэр үед би ойлгох юм ойлгоогүй. Дараа нь би ингээд одоо ингээд Facebook мөнх нь миний над дээр онгорхо байдаг байлаа л да. Тэгэл ингээд тэр их ухна. Сандаг байсан юм уу те? Тий ингээд одоо дөнгөж ингээд суудсан баа штэ. Дөнгөж ер нь над ихлээд хүмүүс ер нь жоох хөвгт тэг тийм шиг үлээ. Тийм хиндэ шуурмлаг байсан юм биш. Одоо хайр. Одоо ингээд ухдаг. Тэгтээ тэр нь болохоор нөгөө нэг ямарваа нэгэн байдлаар одоо тэрийг өгм гэж биш. Угаас анханасаа л ингээд нээлттэй байсан байхгүй да. Тэгээд одоо ингээд юм уу минь ингээд уурч мушаал ингээд. Тэгээд нэг хэсэг суйс багшлаг гэсэн. Тэгээд айгүй хойд нүттэй тацсан. Яг ингээд багшаа би тэнд сайн шүү гэдэг биш. Одоо нөгөө ингээд одоо нэг хандраад байгаа өнцгийг бол эмгтэн үний мэдэн штэ. Нэг тийм мэдрэмж төрүүлэхээр тийм мессежнүүд ирээд идэгсэн байхгүй. Тэгэнгүүт манай нөхөр ингээд гэсэн. Чи өөрөө уучралчих. Яа чамд ингээд нээлттэй л байна штэ. Чи ингээд өөрөө ингээд яриад ингээд уучраалчих гэдэг. Тэр үн хувийн оронзоо бол байгаагүй. Тийм. Ер нь тэгж хэлсэн. Тэгээд хэлсэн яг байгаагүй юм байна. А яасан маас гэж үзсэн. Тэгвэл би шууд тэгдэг байхгүй. Одоо тэр бол зүгээр анхан шатны л одоо жишээ багшаа маргааш жилтээ юу гэж шүний 3 цагт биш чиг жишээ нь. Тэнгүүд би стресстэй жаас тий. Тэнгүүд манай нөхөр наа чи ямар стресстэх юм баа. Чи эсвэл өөр ингээд хариу бичиж уучраалчих гэдэг гэсэн байхгүй. Тэгээ би эн чинь эн юм байна гэхийг бол тэр мэдсэн. Одоо юм болгоны мэд гэж бичиж чигэрэг гэдэг нь эн юм байна гэж ойлгоод тэгэл ерөөсөө бүх юм ингээд тэгж ухаж төнхөөч байлцаа. А гэхдээ юм бол амар амар. Гэхдээ шөнийн 3 цагт багшаа маргааш хичээлтэй юу те? Үгүй хідэн цагт хичээлтэй үлээ гэж бичих чинь нэг тийм сонирхохгүй. Яг ингээд эмхтэй ойтой те. Тийм эмхтэй ойтой. Тэгэнгүүт яг ингээд тэр ингээд зүгээр ойлгоё гэхээр сонирх. Тийм зүгээр ойлгоё гэхээр бас болохгүй. Зүггүй ойлгоё гэхээр бас юу ч юм зургийг тавьсан юм. Тэгэд ерөнхийдөө бол юу яадаг вэ? Одоо тийм асуудалд оролцдог. Тэгээ би хэлтий Яг хөө ингээл хай ингээл хасууч ингээл тоглоал салуул малуул гэл ярьдаг штэ. Тэгэхээр би тэгтээ. Салуул салаарэ. Би чам хогчин гэж л хэлнэ. Яцаг нэг ийм зургтай гэсэн штэ. Тэгээ шүний 3 зургтай гэсэн чи зүгээр морины зураг мөнхтэй ирээд байгаа хамаагүй штэ. Мэдгүй. Юу нь морьтой шүний 3 зургтай зураг хэрэг. Шүний 3 зургт утсанд мессеж иржээ. Аха. Гэсэн чинь мужаан гэдэг дугаараас. Аха. Хаа нэг уулзахгүй гэдэг мессеж ирвэл юу гэж болох вэ? Мужаа эсвэл юу? Силенсер. Цагдаагаан чин. Цагдаагаан гэдэг юм. Бид цуцнаас. Та яаж хүлээж авах юм бэ? Яаж хүлээж авах юм бэ? Гурван цагийг уулзъя. Хаа нэг гэдэг. Хаа нэг уулзъя гэдэг. Тэг яг дугаарыг нэг хараа гэсэн. Гэхдээ ингэ хөш. Хөй чи босоо. Нөгөө мужаа чин. Үл хэрэг нэг ийм л юм их болох.
хөө чи босоод ирэх чамд нэг мессеж ирээд байгаа энийг харлаа. Тэгээд тасгаад нэг очиж шууд гэж мучаан л тэгшээ. Тэг чи мучаан дэ шөнийн 3 цаг чи юу гэж айл. Тэнд байж байгаа гэж явах хөхтаад тэгээд. Тэг би ерөнхийдөө бол ингээд гарлаа гарлаа гэдэгт нэг тийм чи яа яах гэдэг ангилтэй бай хүүхд мөхтэй цаг цацуул нацуул гэд нэг тийм төрлийн бол хүн биш. Тэгээд гарч илээдэг орж илээдэг тэгээд шөн 4 цагт бол ирж илээдэг. Гэтэ хамгийн гол нь нөгөө ямар ч асуудалгүй болохоор тийм гэр бүл угсаа итгэлцэлээр байх цаг. Ерөнхийдөө гэхдээ эрэхтэн үнийг л юм уу ойлгочих хэрэгтэй. Тэгэл ингээл явангуутаа уцамцсан авч махгүй байж мяхгүйгээр зүгээр ихнэртэй би яг тэнд очиж байгаамаа тэр тамд байгаамаа хилчгээд л ерөөсөө тэгээд нэг тэгэж хүлээгээд байдгүй байхгүй юу ер нь. Гэхдээ яг тэгэхгүй эхтэн хүмүүс сайн хэллээ шүү дээ. Нэг энэ мужаан л гэдэг бис хэллээ шүү дээ. Эхтэн хүмүүс хизээч үнэн хэлж болтгүй гинэ. Ягд. Ха? Чи тийм шасаг уу? Эхтэн хүмүүс хизээч ерөөсөө бүгд ингээд одоо сайн яаж ингээд юу юм мужаан л хана байшин барьж ингээд явуулаад явах гэт чи баригдчих юм бол дуусчих юм чи. Чи тэг яагаад гэдэг нэг юм чи. Чи бол юусыг хилчдэг юм биш тий. Яагаад гэдэг нь асуудаг юм. Яг ингээд явал ингээд бариул би уулзаа өгдөг. Ууцныг барьчих юм бол би үнсээг өгдөг. Үнсэлцлийг хадцсан бол би хийгээг өг. Хийгээд азарцсан бол гэдэг би чамд л. Тэгэхээр энэ бол эргэтэй хүний тий. Юусо барьдахгүй гоос. Яг бүр яасан ч байгаас тий. Ийм байна. Яг эцэм үлэгт. Яг хүнтэй ялцсан бол тэр эмэгтэй мэдээд 80 үрдсэн шүү дээ. Одоо мэдвэл одоо ялцсны мэдвэл тийш тий. Ямарваа нэг юм байлаагаад эрэгтэй хүн ялцсан байлаа гэхэд яаж ч эхнэртэй мэддэхгүй байх хэрэгтэй. Хэрвээ эхнэр мэдэх юм бол тэр бол насан туршийн Тэгээ мэдтэхгүй байсан тэгээд сайхан хэвчээ. Сайхан явж байгаа юм. Бүгд ингэ явж байгаа. Сайн хийсэн байгаа сая. Бүгд төлөөлж байгаа юм. Гэтэл ер нь бол анхнаасаа үсээ гүгэл дээрх чинь талаа юм тийм гэж. Ямар мэдээл мота хөөж байгаа юм. Тэгээд чи мэдээд муу тоо болгохгүй тэлэхгүй дөр яг гэж. Үсээгүй. Тэр яг тэгж хэлдэг хэрэгтэй юм биш. Тэр айгүй мал хэрэгтэй юм байна. Чи өнөг болтоо. Анга үсттэй тийм яага. Гэтэл чи чи бичээгүй гэд би танаа нөхөр чи нөгөө классик уулддаг гэсэн шүү дээ. Яг хоон классик уулд. Класс. Тэгвэл класс уулддаа гэсэн заримдаа өглөө нь жоохон бүрзэг тохиолдлууд гардаг. Тэгээд тэр бүрзэг гардаг юм уу? Бүр классик класс. Манай нөхөр бас тэгж эсвэл тохируулаа сурцсан юм. Эсвэл ингээд бүр их уяад юм уу мэдгүй. Тэгээд эсвэл шартсан ч тийм сэмбгэрээрээ шартах хэрэгтэй тийм үү. Эсвэл одоо нэг одоо боловсрлоо арай жоохон тийм нэг юм одоо класс газар олж авсандаа ч юм уу мэдгүй. Маргааш нь боловсрлоо класс газар олж авсан. Боловсрлоо класс газар олж авсан болохоор ч тийм үү. Маргааш нь тэгэл өхлөө байрлаа, ус мус гэл нэг тийм тийм бол байхгүй юм тийм тийг бол наач бол тэгээ нэг хальт ингээд хальт хасахтаа нэг ааж ах ой ой яа нэг тавс гээд тэр зөөр хэлгөхгүй болцоо байгаа шүү. Тэгээ тэр үед нөгөө нөхртөө энийг юу байхгүй нөгөө тайлагч гэн манай ивент тэтгэж байгаа. Энэ монсын бүтээгдэхүүн. Монсын бүтээгдэхүүн уух юм нь уусны дараа өглөө нь нуучих юм бол маргааш нь гэхгүй энд тийм шартуулдаггүй байдаг юм шүү. Чи баг удаггүй. Угаас айл гэрт нэг л агч юм байдаг гэдэг ус үгтэй л тээ. Юу яриад байгаа юм би чинь бас хүн шттэ энэ чинь. Биш тарж орлогоо яг. Нэг нь амар агч юм байхгүй гэж аахгүй. Нэг нь. Тийм амар агч юм агч мад манай гэрт байхгүй. Байхгүй. Яг ингэ баяр баяс. Сайхан найзуудаараа сууж муугаад бас тий. Маргааш нь ёо гэхгүй байх гэж амар шттэ. Чи зүгээр агч юмд нь хэлж байгаа биш. Зүгээр нэг хэл зүг байхгүй. Тэгээ зүгээр нэг айл гэрт нэг агч юм байдаг гэдэг тийм нэг юм нэг маазарж хэлж байгаа зүйл тээ. Хотоодны хүчил ихсэх үед, хотоодны өвдөлтийн үед, хотоодны шахны жилгээнд. Тигээ. Богино хуцаанд хэлбэр санст бүрхүүл үүсэн. Три три тригээл. Тригээл таны төлөө. Тэргэлэг ерөөсө танилцуулсан гоосоор бааж нэвтрүүлээд үгүй яаж байгаа юм бэ? За, тийм ч юм нэг юм. Хүүшээ би дүнгийн сайхан юунаас самбраа яг хэлгээд тийш. Би сая яг нөгөө засгийн газрын ордны зүүн талаар гүүж наашаа ирж байхдаа 7 минут зарцуулж байхдаа өөрөө чи яг ийм зургийг харсан яг сонд. Тийм байл. Яг ийм гамаа. Тэр чин QR-аар нь кодоор нь орохоор QR кодоор нь баажаа ороод тэргэлэг яаж хэрэглэх яаж тусыг тайлбарлаж байгаа юм бэ? Тэгэхээр та бүхэн бас тэр
Ko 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 Тэгэд ер нь одоо хикэрсэн одоо нэг хикрээл ягаад ер нь ер нь хоол шингэх байх үед энэ энгийн үед ч одоо шууд ууштай. Ямар асуудал гоо. Энийг уухад. Тэгээд юу яг яаж үйлчлдэг вэ гэхээр ер нь ходоод нь дотор ингээ хананд ингээ хамгаалтын бүрхүүл үүсгээд тэгээд тэр нь болохоор ингээ ходоод ингээ нөгөө нэг одоо тийм гал алцсан одоо тэр юу гэж чинь ингээ намжааж ингээ Чи ер нь ер нь чимэг үгүй. Гурлаа ер нь хамт хийж явах юм уу? Чи спонсороо дагаа авч байгаа явах гэж байна. Аюу гоё юм шүү дээ. Ер нь бол би тригэлийг мэднэ. Тригэл ер нь одоо монголчууд аюу хэрэгж байгаа шүү. Уусаа. Энэ манай хүн юм байна. Ийм их бэлгтэй юм уу? Чи ийм надад өгөх гэдэг шиг юм. Энэ манай дивентдэгч PC Mall, цахим технологи, цахилгаан барааны их дэлгүүр PC Mall нөгөө танаа гэрт нөгөө чигшүүлэгч жоохон дутуу байна. Ер нь жоохон чигшүүлэгч хэрэгтэй шүү. Гэрээ чигшүүлэрээ тэр хоёр Дэрсгэр хоёр дүрсгүй амт нэг жоохон чиг тегэрт байлгараа гэдэг нэг бий. Аюу хураа байлгаад байна гинэ. Чиний болгоч судалгаа явуулчихж байгаа юм шиг. Судалгаа бол танаа гэрд очиж. Гэрнэс аюу хураа юм биш гэдэг гис. Орчин үед нөгөө нэг одоо ингээд ханиад том нь үйлрэл ашгүй дуусчихна л да. Гэхдээ орчин үед нөгөө хүүхдэд ханиад түрхээр гэрээ амир гоё чигтэй байл ханаа амир хэрэгтэй болох юм шиг. За тэгээд нөгөө манай суу брендинг. Вау. Бүтээтгүнүүд дээж энд бол нөгөө түрний энэ аюугаа бүтээсэн милк шейк. Стой юм бэл. Тэгэл түрүүд чи ёстой мэдгүй юм байна да. Энэ шинэ шинэ бүтээл. Стой чи стой энэ яг хүүхдүүд тустай амар амтгах гэж байна. Танай хоёр зурцаг болсод бодж гинүүл. За энэ тэгэл нөгөө хорхоо ааруул тэр нөгөө сүү мүүгээр бүтээтгүүний дээжүүд бүгд эрэ байгаа. За энэ гоё хүүхдүүд. Зурцагнуудтай өгөрөө. Тэгэл энэ дээрсэн сүү хөвцөт компани хувьцаа гаргацсан байгаа. Тэгээ 50 сая төгрөгөөр хувьцаа авах эрхийн бичгийг бас ингээд бэлгийг дагуулж өгч байгаа шүү. Наач ихтэй нөгөө жижиг хоёр зурцагтай өгөрөө. Энийг том зурцагтай өгөрөө. Тэгэхээр шкад энэ төлөнгөө. Бид зурцуулалтад нь бас бодсон. Чи ч 3 зурцагтай байлаа шүү дээ, тий. Тэгээд дандаа 3 нэг гоо. Нэг нь яа яа ажилтдаг зулцаг байгаа шүү. Аль хүүхдээ өсгөхөд хэцүү гэсэн чинь хадам ээжийнхээ хүүхдээ өсгөхөд хэцүү гэсэн. Яагаад ч юм уу гэдэг. Яагаад ээ. Хадам ээжийнхээ хүүхдээ өсгөхөд. Маань манай энэ л дугаасаа нэг тийм юмур байна, тий. Угаасаа нөхөр мөхрийг бол үнэхээр гаргаадгүй цааш тийм шүү. Аа яс ядарцсан уу гэх. Ядарсан уу, тий. Жүжигийн бэлтгэлтэй манай тий манай жүжигийн хамтлагийн юм валентин валентин тэдэртэй авчиж мантай л яж байгаа хта одоо шууд уу за энэ бас зурцгын шүү зурцгын тий манай хүүе би бүр хааша тавих цайгүй тий хамгийн гоё таг зурцгын бид нэг өгч буцаад дуус хаачих за тийм бол тий энэ их та гоё юм болоо гоё хамгийн хамгийн таг тий Өнөөдөр өнөөдөр яг валентин өдөр бид нар нэмээд ингэ сайн ингээ авахсан чинь бид захиалгаад хэлэхгүй байна гэдэг ч лээ өдөс. Тий. Бид ингэ нэмээд ингэ ахаад нэг ганц хэрэг авчихгүй гэж ярьсан чинь өнөөдөр ёстой захиалгаад хэлэхгүй байна хаа гэдэг чи тий. Тэгэхээр алж л байгаа юм байна. Бааж яахгүй болго болго дахиад там билгөө. Тий. За тэгээд юу нөгөө спонсордоо бид нар ярьсан. Тэгээд нөгөө манайха писем бол хамгийн бага уурштагатай боيو. Монгол өөр хаач байхгүй 23,000 төгрөгийн уурштагаа төлөөд S23 Plus тэгээд S23 Ultra гэсэн утсан үү тавхан зөвхөн PC Mall-д байгаа. Дээрээс нь PC Mall-аас хамгийн хямдхан авах цорын ганц боломж байгаа шүү дээ тавхан дэлгэмэрэн. Тэгээд электрон бараг PC Mall-аас. PC Mall-аас. Тэгвэл энэ бэлгэрүүд нь шүү дээ. Энэ Galaxy Buds Pro. Land Cruiser-ийг Top Motors-аас. Yes. Юу нэг юм үү гэсэн шүү дээ. Наач ингэ автомат яваад байгаа зү. Автомат явж байгаа хөөх. Энд шатуулахгүй зүйлийг мал соос гэдэг юм бүгд нэг л явж байгаа шүү дээ. Тэгээд би ч бас юм хэсэг ивент тэтгэж юм цээжлээ. Аа тэр чинь зүгээр тэр цээжлэхгүй дотроос айлдаг байхгүй. Та бүхэн дахиад хэлэхэд Баж Ялтын ивент тэтгэж М банк та бүхэн өөр М хадгаламжийг үүсгэхээр хамгийн гол нь бусдаас ямар онцлогтой вэ гэхээр та өөрийнхөө авахыг хүссэн өдөртөө зориулаад тэр хүртлээр хадгаламжаа нэхэм танд хадгаламжинд 1-2 сар 3 сар гэдэг заасан хугацаа байхгүй. Таны өгж байгаа хугацаа бол М хадгаламжийг өгж байгаа хугацаа. Тэгэхээр тэр хүртэл хүн бол М банкыг сонгож хэрэглээрэй гэж. За 3 дахь ганц тий. Шавар яг. 3 дахь ганц тулах. Энийхэн жүжигт нь амжилт төсөө тэгээд нөхрөө гой индипендент байлгадагт нь баярлалаа. Ийм юм хөтэйчүүд бас дуртай. Тэгж амар бацдаг байж байгаа тусгал тавьж байгаа баяр үгж байгаа. Анх алдаг үсэн. Чи өөрөөр дэг амар ажиллаж чадсан мэт. Агуулж ингээд бүх мэс. О тий тэр юм бол байх. Тэр бацд байгаа шүү. Имхтэй үний байж байгаа. Имхтэй онгоос ухнараа л бацдаг шүү. Тэгээд шуламлаг зам бол бас яг байхгүй.
байхгүй. Тийм, ер нь л байхгүй. Хэдэж байгаагүй юу? Аа. Чи дүү босхоо зүрх чи зайдэр л хэмэн дээ. Би шууд амар тийм ер нь л тийм жоохон ил юм шиг байна. Чи тийгээ үстэй ингээд юм гэдэг яриад яриад яаж. Юм юм. Одоо нэг хүн чинь гэдэг чинь чи намайг дүнс хан тийгээ хэлчихв үү дээ гэж ингээд нэтгэж мгээл имзэглээл тийг нэг нь очиад уучлахгүй муугаал тийм шүү дээ. Тэгэхгүй нэг битэр одоо битэрийн нэг жоохон онцлог нь тухайн үедээ тэгээ жоохон хошин маркийн заяа тухайн үедээ хүүчий сайн намайг юу хэд дуудчихв гэж тэгээ нэг жоохон юм хэрүүл гэхээсээ илүү тийм шууд чи сай тийгээ үст дээ яг тийг хэлчихв үү шууд хэлээл тийгээ үст дээ тэгэхээр чи тийхгүй аа дээ та ороод аваа ороод аваа гэж тийм харилцаад болохоор нэг тийм шуламлаг зан гарахгүй. Тэгээд тухайн үе нөгөө стрессээ тэр дорн дорн шууд ингээ гаргаа авчдаг болохоор тэгээд нөгөө хуримтлагдахгүй болохоор том эрүүл болохгүй. Ялчихсан амар болж байгаа чинь. Нөхөр бол тэгтээс тэ алуулт юм байна. Сая саний хэрнээс бол ялчлих бол ялгаа нь ялтал хураа. Чимээ 3 жилийн өмнө нэг тийм 3 сарын 5-ны өдөр тэгсэн мэт тэгээд хуурж хураа жаа гацлаа. Тэгээд алуулт л та. Тэр чи яа санд ингээ тэгээд дуусна шүү. Тэгэхээр одоо хизээний цаг нартай өдөр манай нөхөр энэ нэвтрүүлэгт орох юм бол одоо намайг баддггүй юу шуламлаг үү гэж хэлж хэлэхгүй л дээ. Эмгтэн үний зөвөл гэж яриад байж байна. Үгүй манай нөхөр шууд хэлний гэж байна. Тэр чинь бүр шууд ярьдаг болохоор бүр шууд ярина. Дээр харин тэгсэн байлээ гэж аль юм зэ. Одоо нэвтрүүлэг юугаар дуусах чинь онгоцныхоо сүмсээр дуусах ч гэдэггүй. Ядрагатай байвтий. Би ингэ нэг бат. Яах юм бэ? Би нэг удаа яг олон цаг унтах шаардлага гараж байна. Биш тэр ихтэй яг яасан онгоцны биш юм уу? Гэхдээ бүгд ихтэй спонсор үүсгэсэн юм. Баг үүсгчд маань хамгийн гол нь яг энэ онгоцны сүмсэг яриад байгаа ч гэж биш. Юу доор бичээд байна. За онгоц яасан гинэ? Бичиг. Онгоц яасан яасан. Би энэ хүн чаад ингээд онгоцны замд явж явах гэхтээ. Тэгээ нэр үнэхээр имзэглээд байна бүр үнэхээр. Тэгэхээр үнэхээр онгоц өнтөр байд юм ба штэ. Угаа байх нь байд юм. Хайш юм ди. Бүх газар өйдт юм хайш ди. Тэр нэг юм чи юм чи яах вэ? Тэгээ ерөнхийдөө яг тайлбарлаад хэлэхэд нөгөө нэг яг хийж одоо хийх байсан зүйлээ хийж бүтээгээгүй хүмүүс одоо явахгүй үлдсэн байгаа юм шиг байна. Тэгээ хаас айгүй л байгаа. Яг хизээ би яа хэлэхгүй. Ачаа ингэ авахгүй гэхэл ачаа гаж идэв шүү дээ. Тэгсэн чи ачаа дээр ингэ суудсан. Тагчин болохгүй байлаа ёо. Би хаана төчөд хэлдэ ядаргат тэнд төчдөг байхгүй тий. За тэгээд энэрлээ урлагийн хүлээ авч хүрэлц ирсэнд энэ төгжрээт өдөр гэгэн Валентины өдөр хүлээ авч хүрэлц ирсэнд баярлалаа. Тэгээд одоо шууд жүжигний бэлтгэл рүү яг юм жүжигтэн томоос том амжилт хүсье. Баярлалаа. Тий тэгээд удахгүйс нөгөө олон кино тайзлагдсан бүтээлэр биднийг баясгараа гэж хүсье тий. Тэгээд нөхрийг бол гоё ингэж индипендент үргэлж байлгараа тий. Нөхрийг гоё зүгээр зөнд нь хай. Тий. Угаасаа бүр зөнгөр амтэн байгаа. Түрмүүд орчих. Долоо болт нь явуул. Байж байгаа байж байгаа. Хүмүүс хэлнэ шүү дээ. Хэлнэ хэлнэ. Чинь зөнгөр болгож байгаа юм. За тийм зөнгөр нь тавшиж байгаа хаа хаж байгаа хаа. За ямар ч хэсэн миний бодсон би бас аюу айсан айсан. Ягаад ч юм нэг тийм эвгүй байх болоо гэж бодсон. Амар сайхан байлаа. Хазаад байдаг хүмүүс биш шүү дээ. Гэхдээ нэг тийм мэдгүй ягаад ч юм нэг тийм жоохон айц төрүүлсэн. Тэгээд ямар ч гэсэн сайн яваарэ гэж хэлмээрээ. Онгоцны сүнстэй би дайрлаж үзээгүй үнэнээ. Чи бүр сүнстэйгээ сайн авчиад ирээрээ гэдэг. Гоё юм шүү дээ. Тэгээд краштайгаа уулцсан гоё ээ. Аа за. Баг наснаас аяга сонсч ирсэн. Тэгээд айдаа гэж хэлгээдээ. Өчнөө олон бэлгтээ боллоо. Тэгээд манай нэвтрүүлгийг тухлан сууж үзсэн та бүхэнд баярлалаа. Буруу зүйл үе юм ярьсан бол суучлаарай гэж хэлье. За манай занаа гэдээ аваа явчлаа өөр юм бол. За баярлалаа. Шууд аваа явчлаа. За дараагийн дугаарыг юу нэгэд бажи энэрэл ялт гэж явчлаа өөр. Гүй би урилга хүлээж аваа шүү. Би айгуу тийм юу байгаа. Open байгаа. Чүп. Доор нь манайха subscribe дараа дээрээс нь IG нүд гэдэг аа. Тэгээд Эхтон хэрвээ ялалт хэрвээ Америк явчаад тэнд сүнстэй уучихгүй бол бүгдээ дугаараа үүсэх болно аа.